What? 나왔으니 저렇게 자식. 나이스 fucking skull, man. 지약 메타스토이트 바람에 배시다고 바로 아르바트지도 덕져오면 아래 자론지도 다르고 꼭 그때 일랜드 후쩌고 남질 도로 남질 어디로나 무슨 분 도로 남질인 나라 아고다 메타스토이트 콘솔 내 주제는 오 메셉 졸아가 없지 와우 제가 특별히 함유수 남하고 투자 기친의 엑스플로이트 SMS 미트코인 기친의 악사들이 위해서 미트코인 기친의 버스 기친의 페이로드 기친의 인코더 기친의 넙스 위신 기친의 주택 비바르 강화다 자식은 임술 배스는 비니그 산학권 저의 측수민이 함유 앞에 산자가 그만둬 바늘 파크 시큐리티 인터페이스 야스야스 기도 야리야리야라 야, 바늘. 바늘. 오케이, 흰 바늘 어떤 배틀, 오, 예, 컵세. 오케이, 사인이 오네. 흑대기 나왔. 옆자식은. 래피드 세븐. 로우 메타스플로이트 아이 로우 엘른 스페이스쉽 오케이 지역 미치스 나듯 비 다헷 탑니 치즈진 비 인디아 치치네르 탑니 딘볼 니브 탑 컨트롤 쉬프티 오케이 MSF UUN 하라타이 MSF 유료는 일단 어떤 버스 선반 MSF 페이드아웃 불 바이크 볼츠인 바흐다 MSF 페이드아웃 유료 히터 볼 호칭 보 남아가 하실자 남아가 하실두가 하실 MSF 페이드아웃 이죠 배드 볼슨 마스 MSF 잉크아웃 이죠 허일 두불 배드 볼슨 그때 수울 미 산진 2014년 드론 드랍차비 디 산적시군 메타슬로이트맨 이거 MSF 인컷 보통 MSF 페이드 어딕 굿바이 이질지승 오토코인 리무브 히그니지승 테린 메타슬로이트 6대로 알리티 MSF 인컷 MSF 페이드 디디틱 지마시군 어른튼 신내를 세력도 자체승 조는 MSF 위넘 이 노트가 트레이닝 탈출도 이미 늦은 줄은 제가 되게 메타스토이트라고 하라 다 쏠때 됩니다 오 오케이 커먼 더 나르트 진
За тэгэхээр энд бол баанаар би бол яг л эхнээс нь хийсэн байна. Эди Грант Color Toggle Окей, яг жоохон жоохон memory мен refresh хийчих шиг байна. Тэгэхээр энэ хүү видеон дээр болохоор би Metasploit анх сурж байгаа хүмүүст ерөнхийдөө basic хамгийн анх сурж байгаа хүмүүст тэр нь юу сурах вэ? Би тэдгээр зүйлсийг санаж байгаа memory бас зүгээр яригч удаж байна. Database backend Postgres database ашиглаж байгаа гэж бодож байна. Намайг ашигладаг бах Postgres байсан. Гэтэ өөрчлөлт бас MySQL гэх мэтлэн тохируулж бол болдог байсан. Okay, developer command, credentials backend command. За ерөнхийдөө бол энд бол жишээ командууд нь бол байна ерөнхийдөө help command нь. За тэгэхээр би хийчихсэн би энд search гэдэг command байдаг санаж чинь хэрэв би андуурахгүй бол хамгийн их ашигтай командууд ерөнхийдөө use, show, search. Окей. За тэгэхээр би search search payload таба дараад гарч ирэхгүй нөө autocompletion. Exploit гэж хэлэх юм байна. Exploit. Command нь яа гэж скалдахгүй. Энэ скал нь. Интернетийнх нь скал нь ажиллахгүй ч. Вау. Окей. Я тут exploit Windows. Би энэ дээр бас нэг зүйлийг хэлэхэд би ерөнхийдөө бол энэ Metasploit-ийг ашигладаг би яг намайг Metasploit-ийгэд энэ юу хаг гэдэг байх үед бол гар утас бол өнөөдөр их шиг бол хөгжөөгүй байсан. Тэгээ би бол эцэж яг гар утассан дээр attack гэж үзээгүй юм байна. Дараа нь би гэрээ үсэх юм бол нэг өдөр Android утсан дээр ерөөхдөө бол attack хийж бас үзэж бодож байна. Нэг видео Android утас руу attackлаад location, байршил илрүүлэгч, камер, микрофон гэх мэтлэн зүйлсийг нэгэ зургуудыг нь үзэх юм уу? Мессеж нь унших гэх мэтлэн тийм их зүйлсийг бас би дараа оролдож зүгээр зүг ингэж бодож байна. Гэхдээ хэрэг цаг орох юм би бол мэдэхгүй байна. За тэгэхээр энд болохоор баахан энэ скод нь ажилладаг бол нэг зүгээр ах. Би Мен терминал нь бүр гацчих уу эсвэл миний Linux юу? Окей, виртуал Windows л зүгээр байна. Мен терминал юм лээ. Энэ гацчих байх шүү. Үгүй ээ. Энэ яагаад чинь ажиллахгүй юм бол ямар ч хариулт өгөхгүй байх юм. Маус ардаад. Цмок Ctrl C хийхээр хариулт өгүүлж яах юм? Ctrl D хийх гээл окей. Энд ямар ч штэ. Энд бас нэг таб. Энэ нэг их биш. Би нэг их лог аут хийсэн дээр юм шиг нэг чуч чинь. Энэ болохгүй юм аа л да. Айгуул. Гэсэн нэг лог аут хийхгүй л энэ нэг л биш. Компьютер би яриач рестарт хиймээр байна. Яг так. Олчо.
Аа, энэ айгуу гном сисэн ийм их маягаар ирэхэд бол яг хаа. Гэтэ би энд яг ямар Kali Linux нэг одоо ямар IDE юу гэдэг вэ энэ чинь? Ямар нэгэн бол Windows system гэж нэрлэнэ. Ерөнхийдөө бол тэгж нэрний болохоор гном system-ийн KDE Linux-тэй маш олон бас Windows system байгаа. Гэтэ нэг аль нь ашиглаж байгаа мэдэх юм алга байна. Оо, энэ ямар логин би так гацсан. Come on, ягаад? Windows агаа тийч болох бах нэрэ. Keyboard дараа. Маусын ямар ч хариу үлдсэл хөвөлжлөө энэ сэнд тагцсан юм. Settings дээр логоод байхгүй гэж бодож байна. Оо, ямар сони юм бэ энэ? Логин гацсан. Магадгүй кейт хийх юм уу браузер? Тэгээсээр аргагүй юм шиг байна. Оо, энэ терминал нь ч ажиллахгүй болчихлоо. Бүр nice. Зэрэг. Окей. За одоо ямар ч байсан бус зүйл хийний ажиллаж байгаа юм шалгаатай. Окей, бүх зүйл хийний ажиллаж байна. Зэрэг. Ямар ч байсан хамгийн ихдээ миний анзаарсан зүйл бол маш хурдан лоад хийдэг болсон байна. Өмнө нь бол бас нэлээд удаан уншдаг байсан миний санд жаар. Яг нь их хурдан Таунт дэвсэн мэн зайчсан би энэ metastatic гэхдээ хамгийн ихдээ basic командуудыг saved би banner командыг үзүүлсэн, асуултын дэмжлэг үзүүлсэн. Хэрэв ямар нэгэн зүйл мэдгээ болчвол асуултын дэмжлэг бичээ help команд харж болно. Бас help гэдэг бичиж болно гэж бодож байна. Асуултын дэмжлэгээс гадна help энэ дотор байна. Энэ нь яг адилхан зүйл. Асуултын дэмжлэг нь аяр. Тэгэхээр search командыг би бас үзүүлсэн. Гэхдээ search хийгээд бас жоон гац шиг болоос exploit яа чагаад байла exploit окей exploit windows За тэгээд янз бүрийн оны хувийн хара зарим нэг exploit бас сүүдээ орчин үеийн сая exploit бас харагдчихсан сая хаана нэ би scroll жоод 21 оны гэдэг зүйлийг бол харлаа үлдсэн. Хайхгүй үгүй сая 21 оны exploit бол харагдсан хаана гэдэг нь энэ тийм scroll нь айгүй өгсөн байна. Терминалынх нь их жижиг юм тэгээд дарахад их зүйл дарагдгаа байлаад. Яруу дэр дээр нэгсийн болонд харж байгаа 40 мөн жижиг scroll бор. Энэ нь яг 21 оных хэр сайн exploit гэвэл ер нь good гэж байна. Энэ exploit-одоо сонгохдоо бас эдгээр зүйлүүдийг нь харах хэрэгтэй хэр сайн exploit гэдэг нь
Гэрээ нэг би хамгийн дээр аваачаа тарах юм бол энэ тарагдчихагаа би нэг арай жоохон жижигрүүлээд тэгээ. Хамгийн ихэд болохоор энэ exploit-ийн нэр нь, ID нэр нь, тэгээд он сар өдөр, rank, сүүлийн check description-ийн бол мэдгүй. За тэгээд эндээс энэ scroll bar нь нэр ядраа та. Ямар ч бас Windows дээр нэлээд олон exploit байгаа юм байна. Сая бас сүүлийн үед шинээр нэмэгдсэн бас орчин үеийн exploit бас байна. Тэр нэг нь бас ашиглаж үзэж. Ашиглаж үзэх хэрэгтэй байх гэж бодож байна. За яг миний мэддэг exploit-уудаас ер нь юу вэ харъя. Үүнийг нь фильтрдэж болдгийн болоо сэрчтэр нь олно. Тэгээд ашиглаад болно хайдаг бол тэгээд X-ийнтэй зөвхөн хайдаг бол бас яриад ирэх. Search гэдэг команд дээрс гэж болно харъя. Аа. Search гэдэг команд маань яаж ашиглах вэ? Хэлж өгөхгүй юм байна. Өөр бус тас команд line төс шиг. Тэр би зүгээр search гэдэг бичих юм бол энэ бол Linux янз бүрийн хаамаагүй exploit-ийг харуулж байна. За тэгэхээр ерөнхийдөө бол миний хамгийн ихний одоо би заах хамгийн хэлбэг ашиглах одоо команд бол use command. Use and таба даруул. Not completion бол надаас хэрэгтэй юм шиг байна. Use multi handler гэж байдаг би яаж чинь одоо санахгүй байна. Multi handler гэс Google гэдгээр exploit multi handler. Окей. Тэгэхээр use exploit autocompletion бол ажиллаж байна. Multi дотор бас 300 удаа гэж би харъя. Multi дотор multi browser бас баахан browser attack-ууд. Гэхдээ энэ browser attack-ууд бол орчин үед ерөнхийдөө бол бараг л амжилт дээр бол ажиллахгүй болсон баг гэж бодож байна. Яагаад гэхээр орчин үеийн browser-ууд security энэ зүйлс validity-ийн validity-ийн бараг шийдэгдсэн зүйл гэж миний бодлоор л маш сайн болсон. Гэтэл хязээч чамаагүй алдаа гарч болно. Тэгэхэд browser маань background нь өөрийгөө байнгын update хийж байгаа болсон. Алдаа гарсан гэсэн түүнийг маш удаан update хийж browser маань. За би болох multi handler exploit одоо multi handler бол exploit multi handler ашиглаж байна. Би үүний хадлаар юу гэж тайлбарламаар юм бэ? Certain meta exploit what is multi handler. Тэрнийхэн талаар multi handler гэж ер нь яг юу вэ гэдэг талаар Вау, нэг ч пост олдохгүй чинь. Одоос multi handler exploit multi handler. Оо, вау.
Мөлтийн амьдрал юу вэ гэдэг талаар нэг ч юм өнөөдрийн хүртэл байхгүй гэж 2021 он болчиход байхад. Ер нь бол яг мөлтийн юу Metastatement дотор бол modules, payloads, encoders гэх мэтчлэн юм бол ер нь хэд бол хуваацсан байдаг. Энэ бол миний бас Metastatement ашиглах дуртай байдгийн нэг шалтгаан. Эндээс Metastatement хаа надад байгаа би бас үзэлхий. MSF console мэн ер нь binary editor. Хадгалж байгаа яг framework-ыг яг хаа надад байгаа би бас мэтмэрэ. А те Metasploit framework location. А user share Metasploit гэсэн дотор бол байгаа гэж байна. А user share meta. Окей, Metasploit framework. Зэн дотор бол модулууд нь энд байна. Хааны газар payload-ууд нас байгаа. Би payload-уудны хаанаагаа хэлж мэдэхгүй байна. Энэ ч сан хайгаад үзье. Nodes файлын дүр нь болохоор folder. Ваа, payload олдохгүй байна гинэ. Яг л нэр нь payload dispatch магадгүй байх ч магадгүй. За тэгээ payload гэх хайнгууд сони юм а би энэ framework-ийн structure-ыг өөрчлөгдсөн болоод нь payload гэсэн folder дээр юмуд нь татгалддаг байсан. Payload-ууд нь энэ тэгтэл payload-ууд нь харагдахгүй нь эндээс солдохгүй байна. Tools payloads гэд энэ дотор юу байна? Үзье. Oh yes. Энэ дотор payload-ууд нэг л аггүй байна. За яг дараа нь би payload-ууд талаар дараа нь хай. За тэгэхээр би хамгийн эхлээд мульти хандлаар энд би хамгийн эхлээд за зөв ямар төрлийн юм үзүүлэх юм бэ? Уул нь бол хэд хэдэн төрлийн эксплойтууд бол энэ дээр одоо стап хийж уул нь модулууд модулууд хийчнээс нэр нь бол зүг баг гэхдээ би яг нэршлиг анализ дээр одоо бол нарийн санахгүй байна. Энэ зүйлийг би хараг ажиллаа бид нар бидний хэлсэн бараг 7 8 жил болцсон байна гэж. Зэ ерөнхийдөө бол би мета слайд энэ world ерөнхийдөө бол би reverse DCP хамгийн basic гэний юм болов уу гэж бодож байна. Гэхдээ би reverse DCP яаж ажиллах аа та санахгүй энэ дэс би гэс будаа дээр тхи. За зөө reverse DCP ер нь бол гэхдээ би яг энэ reverse DCP-г бол яг бодит амьдрал дээр бол ашиглахгүй. Энэ бол ер нь энэ яг бодит амьдрал дээр яг компаниуд дотор одоо чат тестэлж үзэхэд бол ихэнх компани компаунд бол ерөнхийдөө бол юу яцсан гэдэг firewall нь портуудыг хаацсан байдаг. Тийм учраас ерөнхийдөө бол миний ашиглах дуртай нь болохоор reverse https payload. За тэгэхээр энд харах юм бол use гэж бичээд exploit windows ерөнхийдөө бол иймэрхүү байдлаар үнэ яг модул гэж нэрлэхгүй payload гэж нэрлэх юм. Яг одоо миний талаанд аль нь модул аль яг payload цаг payload бол би мэд чинь гэхдээ яг
Модул гэдэг зүйлийг би яг одоо тайлбарлах гээд санахгүй. Гэхдээ миний талаар ямар ч байсан Metasploit-ийн одоо миний дуртайс нэг шалтгаан болохоор Beethoven-д модулууд нь туста багдсан байсан. Тэр тийм шалтгаанаар ерөнхийдөө дуртай байсан. Тэгээд мульти хандлаараа байж юучсан Dexploit, Windows Цаа цаа Reverse TCP Multi handler set payload set payload гэдэг командаа би ашигла. Тий, одоо тэгж би payload-аа тохируулна. Би энэ payload-ыг ашиглахыг хүсэж байна. Тэгээд option-гуудаа тохируулаад тэгээд exploit. За, тэгэнгүүт дараа нь яа чинь. Гэхдээ Metasploit-ийн дотор бас хэд хэдэн version-тэй. Metasploit Pro, Metasploit юу гэдэг нь төлбөртэй хэрэг product хэсэг орох юм бол энэ болохоор одоо яг free version байгаа. Энэ Kali Linux дээр penetration testing зориулагдсан. Free дээрэл дотроо бол энэ маань айгүй олон юу тоолдсон юм шиг байна. Rapid7-ийн бүтээгдэхүүнүүд нь байх шиг байна. Тэрний нэг нь болохоор Metasploit, Metasploit маань бас дотроо Metasploit Pro, Metasploit UU лээ бас төлбөртэй вершингүүд бол бас байдаг. За, тэгэхээр би дараагийн команд нь болохоор set гэдэг команд бол байх нь. Би энд set гэдэг командны хана талаар одоо set context specific variable value. Окей, context-ийг чи бүтэд нэ. Ерөнхийдөө context-ийг нь болохоор өөр өөр зүйлүүдийг л өөр контекст гэдэг нь болохоор өөр өөр зүйлсдэл гэсэн үг ихээр авч байгаа бол за, тэгэхээр би set payload таба дараад completion бол гарч ирэхгүй юм байна. Oh, yes. Okay. Payload-д гарч ирж байгаа чинь hi зүйл гэрэл. Hello. За, тэгэхээр би эндээс payload-доос нь болохоор Windows Interpreter shell. Interpreter shell би ерөнхийдөө бол ашиглах дуртай. Яагаад гэдэг нь тун удахгүй shell үүсгэхний дараа, season үүсгэхний дараа хараа энэ ихэд бол миний Interpreter shell маань болохоор миний энэ Metasploit ашигладаг байсны бас нэг шалтгаан. Гэхдээ custom өөрийнхөө бас Interpreter shell-ийг би бас яг тэр hack гэдэг багтаа бас хүсдэг байсан. Яг тэр их метр бед шилийг бол хэн кантер бирэсний програмд бас таньж магадгүй боддгоос яг тэр энэ метал слайтыг бол бүгд мэднэ. За, бид энэ одоо миний payload дотроос болохоор би Windows метр бед reverse гээд reverse одоо гэдэн юм уу тийм харууллаа. За, би табад гэж бас энэ эдийн зөвхөн үлдэг чи. Тэгэнгүүт энэ нь бол миний ашиглах дуртай. Яг бодит амьдрал дээр яг миний ашигладаг байсан нь бол reverse https payload үүнийг би ашигладаг байсан. Яг тэр https мэн болохоор бүх компаниудад одоо бүх албан байгууллага бүх газар энэ https firewall import нь бол нээлттэй байгаа. Тэгээд энэ маань бас хоёрдугаарт encryptтэй. Encrypt маань бас antivirus-ны програмууд болон security програм одоо сүлбээс нэг Samsung Windows 10 бол дефолтоор real time protection-тэй болсон гэж бас сонсч байсан. Network protection-тэй болсон гэж бас сонсч байсан. Тэдгээр зүйлсээс нуугдхад HTTPS энэ бол ерөнхийдөө бол миний бодит амьдрал дээр бол ер нь бол хамгийн яг бодит амьдрал дээр энэ бол ерөнхийдөө бол хамгийн хэлбэг ашигтай ганц зүйл нь бол гэхдээ юу гэж бодож байна? Payload. Гэхдээ би энд болохоор аль болох энгийн дөнгөж одоо эхэлж байгаа болохоор би reverse TCP connection payload
Монгол чи. Окей. За миний одоо payload бол энэ reverse descent би сонгосон гэж байна. Дараа нь би show options. А show гэмээр бас нэг command гэдэг би үнийг үзүүлэхгүйгээр шүү. Зэжээрээ бичлээ. Энэ дотор show байна. Ерөнхийдөө бол Metaslate хамгийн хэлбэг ашигладаг командууд бол search command, show command, use command. Одоо би яг санаж хэлж байна. Advanced гэдэг нь бас зарим тохиолдолд ашиглана. Өө ин module commands гэдэг энэ бол бид нэг яриадсан. Modules болон payloads гэж ерөнхийдөө миний талаар хоёр хэсэг Metaslate маань хоёр хэсэг хуваагдсан байдаг. Санагдаад байна гэсэн. Энэ бол module-ийн командууд нь харагдаж байна. Окей. За тэгэхээр би ерөнхийдөө энэ модуль дотор бол байгаа юм байна. А би одоохондоо бол энэ мульти хандлэр үнийг ашиглаж энэ миний модуль юм болоо гэж бодчихно. За тэгвэл show options сайн reverse DCP гэдэг нь ямар ямар reverse DCP payload ашиглахын тулд над ямар ямар options байна гэх юм бол хамгийн энгийнээр бол энэ гурван option-г бол харуулж байна. Нэг нь болохоор exit function, option энэ default-оор process гэсэн байна. Энэ бол энэ сонголтууд гэж болно. Save, thread, process, non. Эдгээр нь яг юу вэ гэсэн талаар би одоо бол ярьмаар байна. Яг тэр эдгээрийн талаар ярихын тулд би програм бичиж ерөөхдөө бол яг Windows дээр C програм C тэр ерөөхдөө C програм бичиж үзүүлж яг тэр програм дотроос ярьсан хараа дээр тэгэхгүй бол одоо эндээс яриад бол бас яг нэг сайн ойлгохгүй. Дараа нь L host L port энэ хоёр бол миний одоо тохируулахыг хүсэж байгаа хоёр option сайн L host гэдэг нь маань болохоор миний одоо listen server host-ийн IP address-ыг би тохируулна гэсэн үг. Listen нэг би одоо яг аль API-г юм дээр би listen хийх гэж байна. Тэгэхээр тохируулна. Тэгээ ямар портн дээр би миний meter одоо exploiter маань ямар портон дээр одоо лисэн одоо нэгсэн дээр ерхдөө миний хакийн сервер програм гэж ялгаж болно. За тэгэхээр би L host-ийн тохируулгаас өмнө би эхлээд IP-ийг харъя. Миний IP-ийг бол одоо 192.168.1.4 гэж байна. Тэгэхээр би үүнийг нь coffee.dot set L host as сруул бэлэг сух цууд өйн үү миний хийж байгаа зүйлс тийг ойлгож байгаа юм яг юу гэж байгаа нэ за тэгэхээр ерөнхийдөө бол одоо миний exploit маань ерөнхийдөө бол ажиллахад бол бэлэн боллоо гэж бодож байна. Тэгэхээр энд exploit гэдэг командыг ажиллуулад одоо миний Reverse TCP TCP одоо connection юу server маань сонсч ихдэг болно. Reverse гэдэг нь энэ reverse гэдэг нь ямар очилтан бэ гэдэг би бас хэлэх хэрэгтэй байх гэж байна. Direct connection, reverse connection, proxy connection гэх мэтлэн хэд хэдэн янзаар connection одоо сүлжээнийхээ юмдыг үүсгэж болно. Хэрэв ихэнх тохиолдолд бид нэр яг attacker-д бол ерөнхийдөө reverse connection ашиглахыг хүснэ. Яг тэгэхээр тэгэхээр бидний атаклж байгаа таргетууд маань ихэнх нь ямар нэгэн router ард дотоод API-тай ч юм уу байгаа ихэнх одоо хэрэглэгч маань интернет байгаа хүмүүс маань яг жинхэнэ real API-гүй тэгээд одоо интернет үгэж байгаа компаниуд маань ч юм уу одоо Univision, Mobicom, Ucom ч гэдэг нь тэр компаниуд маань болохоор нэлээд дайлуудын дунд нэг хэсэг газрын талбай дээр нэг хит IP тавиад тэр хит IP-г л шеэрлэл ихэнх хүмүүс бол ашиглаж байгаа. Яг жинхэнэ IP-г бол худалдаж авсан хүмүүс бол серверээр ашиглахыг хүссэн хүмүүс жинхэнэ IP бол авна. Тэгэхээр тэдгээр хүмүүс маань яг жинхэнэ IP-ийг байхгүй учраас бид нэр интернетийн араас одоо өөр газар байгаа хүмүүсийн компьютер руу connection хийх боломжгүй гэсэн. Энэ хичнээн бид тэдгээр одоо хакерчдийн компьютер дээр хакерчд гэж ярина. Гэхдээ энэ болгоор шууд дараа хэлж байгаа юм биш. Тэр ихдээ энэ хакийн юм дээр болохоор хокрогчд гэж ярддаг, виктимс гэж бол ярддаг.
Тэр виктимүүдтэйгээ одоо компьютер дээр яаж магадгүй миний тухайн байдлаас болох бах. Яа сүүлд би ерөнхийдөө миний видеонууд болохоор би яг би өмнөх үеэс видеон дээр зөндөө бол хэлжсэн. Би нэг юм ерөөсө удаан хийж чаддаггүй гэдэг. Одоо миний YouTube channel руу ороо харангуй дандаа random байгаа миний YouTube channel-ийн about гэж ороо харахад өртөлтийм байдаг. Энийг би 11 он. Хэзээ би нэг хамгийн сүүлд апдейт хийсэн ч мэдэхгүй байна. Анхын channel-ийг үсгэтэл random videos I created гэж байгаа. Ороо харах юм бол жинкнээсээ random video байгаа. Энэ сүүлийн дотор би 42 сургуулийн одоо бэлтгэх хичээлүүд бол хийж байна. 42 school journal мэдхийг хүсэж байгаа. Тэрний өмнө болохоор би баахан computer graphic, JavaScript, algorithm гэснээр гар утасны програм тэгээд янз бүрийн хаамаагүй юмнууд хийж байгаа гэснээр тоглоом програм юу ч ингэдэг тийм. Ер нь бол би хак хийгээ болоод бол маш олон жил болж байгаа. Хамгийн сүүлд би ер нь бол 13 онд гэж яг сандын 2013 онд л ер нь би яг гейм инжин гэдэг зүйл рүү ороод тэгэл би тэрнээс шалтгаалж дахиж хийж чадах гэгээ компьютер шинжилгээ ухаан гэдэг зүйл рүү орц гейм инжин гэдэг зүйл намайг зүгээр чирээд оруулсан. Наад хак хаяа зүгээр. Тэгээд яг өнөөдөр бол ягаад чи мэдэхгүй миний телефон дотор баахан Metasploit дээрээс бодогдоод болж өгсөнгүү тэгээд би тэг өнөөдөр би яа Metasploit хийсэн шалтгаан нь бас энэ 42 сургуультай холбоотой. Гэж энэ 42 сургууль дээр би баахан хичээлүүд хийсэн. Тэгээд эдгээр хичээлүүд зарим хичээлүүд минь би Carl Linux дээр 42 дугаар сургуулийн хичээлүүд хийж байгаа. Энэ маань бол дан C програмын хичээл ерөнхийдөө бол Unix шил болон баахан C програмын хэлний хичээлүүд бол байгаа. Тэг би энэ Carl дээр Metasploit дээр ерөнхийдөө би бараг про гэж хэлж болохоор байсан. Бодит амьдрал дээр би бол ихэнх одоо security researcher гэдэг мэрэгжлийн хүмүүс гээд одоо ажиллаж байгаа тэдгээр хүмүүсийн хийж чадаагүй зүйлсүүдийг би бол хийсэн. Би гэхдээ тэр тухайн үед бол би мдэггүй. Сүүлд нь би одоо яг security одоо яг энэ юм дээр ажилладаг одоо энэ Metasploit энэ зэрэг ажилладаг бодит амьдрал дээр компаниудын penetration test гэдэг одоо security байдлын тестдэг үнтэйрээд би асуусан та нар надаа яг ийм ажил хийгээ явахад хамгийн их хата ашигласан атак юу байсан бэ гэсэн чинь тэр хүн нэгдүгээрт нь пассворд ирэнг хүмүүсийн ер нь бол хамгийн тэр хүний карьерт нь бол хамгийн их ашигласан нь болохоор пассворд байсан. Хоёрдугаарт нь юу хэлээ нэг хитэдэн сүлийг хийсэн. Тэгээ ер нь бол бодит амьдрал дээр бол яг энэ remote code execution гэдэг зүйлийг бол баг амжилт олоогүй гэсэн ганц л 3% удаа л remote code execution хийсэн. Ингээд тий пассворд ерөнхийдөө phishing attack. Дандаа phishing attack эсвэл social engineering attack тиймэрхүү attack-ууд ерөнхийдөө бол яг бодсон өөрийнхөө career дээр бол дандаа successful болдог. Ихэнх нь ер нь дандаа тэдгээр зүйлс байсан гэсэн. Яг энэ remote шил remote одоо code execution энэ зүйл бол 3% удаа л амжилт нь хийлдэж үтсэн гэсэн. Тэгэхээр миний хувьд бол би phishing гэнэ тэрэгийг эдгээр бол нэг л няас нэг төс миний бодлоо миний карьерт юм бол миний баг 80 90% нь дандаа remote code execution. Ерөнхийдөө бол дандаа remote-оор нөгөө компьютероо би Mexico-д ч аваад тэгээд зөвхөн нөгөө компьютероо чиш тэр нэг компани би бол аль компьютерт орсон бол тэр компани сүлжээ рүү ороод бусад компьютерүүд рүү нүртэл ороод би бол ерөнхийдөө тийм нөхөрөөс нь сүлжээ дээр явдаг ерөнхийдөө Ninja Mai-гийн. Анцаа тэгээд энэ зүйлийг одоо хийхэ болсон 7-8 жилийн дараа тэр анхдаа би Metasploit нэгэд үзчихсэн. Тэгээд хамгийн анхны одоо basic command-уудын талаар энэ видеон дээр би үзүүлж байна. Тэгээд энэ exploit гэдэг command маань болохоор одоо энэ би тохиргоонуудаа хийж дуусаад хамгийн одоо энэ payload-ууд бүх тохиргоонд ажиллаж дуусаад би exploit гэдэг command маань болохоор миний энэ server-ыг ажиллуулах болно. Яаж амжилтдаг байсан гэдэг асуулт чинь жоохон буруу баг. Яг тэр би нэг зүйлийг миний хувьд зүгээр нэг хүнд санагдсан мэддэхгүй байгаа ч юм уу эсвэл тийм зүйлүүдийг би хийх дуртай одоо шинэ энэ хакрууд энэ зүйлийг яаж хийдэг байсан бол эсвэл эдгээр зүйл тоо гэн одоо график компьютер график
тэр ч юм уу эдгээр зүйлийг хүн яаж яддаг байсан бол ч юм уу. Тэгэл нэг зүйлийг би сурахыг хүссэн л бол түүнийг ер нь бол яаж игээ сурдаг юм. Гэхдээ зөвхөн би гэлтгүй ер нь хүн гэдэг амьтан өөр угаасаа ийм чадвартай гэж би бол итгэдэг. Би тэр зүйлээ яг тэр доороо сурч чадахгүй ч гэсэн би хэд жилийн дараа ч юм уу 2 жилийн дараа ч юм уу нөгөө зүйлээ яаж игээл сурчдаг байсан би яаж хэлж мэдэхгүй байна. Тэгэл би нөгөө зүйлээ сураад нөгөө тэр гартаа оруулаад мастер болчингууд би тэр зүйлийг дахиад хийх сонирхол бол байхгүй болчдөг. Тэгэл би үсрээл дараагийн ингээл янз бүрийн өөр өөр юм хийгээд байдаг. Ерөөсөө тэр нэг зүйл дээр би мастер болоод эхлээд би өвдчихдэг. Нөгөө зүйл нь миний хувьд мэддэггүй байгаа тэр зүйлүүд л гоё юм шиг. Яг би бол хаг сурталт би энэ хаг гэдэг зүйл бол Монгол сургууль нь байхгүй. Тэр нэлээд олон жилийн өмнө би яг тэр тухайд ажиллах хагийн сургууль дэлхийд төрөлд 2 хүн байдаг. Америкт энтгэлт 2 хүн байгаа. Тэгээд тэдгээр нь 60 сая долларын үнэтэй сургууль надад бол тэр үед бол тухайн үед боломжгүй мэт санагдчихсэн. Тэгэх би ихсэх хугацааны дараа нэг мэдсэн чинь үйтингийнхнээс бараг хол тасарцсан гэдэг шиг өндөрт очсон байсан. Тэгэл дахиад явж байгаад би дараа нь гейм инжин тухайн програм яг гейм инжин програм бичиж гисэн чинь би бол хак бол хийж чаддаг. Тэгтээ би софтвер инженер дээр бол маш муу юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд яг гейм инжин яг тухайн програм бичих гэж хэлсэн. Тэнд маш олон алгоритмс, маш олон математикийн проблем, физикийн проблем маш олон миний мэдхгүй зүйлсүүд гарч ирж гисэн. Яаж одоо memory management хийх үү, computer graphic card одоо яаж чадах вэ, аудио програмыг яаж чүүч юм уу гэд маш олон мэдхгүй зүйлсүүд гараад ирэнгүүт л энэ гейм инжин гэдэг чинь энэ хак хийхээс хамаагүй хэцүү юм байна. Энэ хак хийх бол хачид хамаагүй аморхын юм байна. Тийм нэг санагдал тэгэл ерөөсөө гейм инжин гэдэг зүйлд орцсон. Гэхдээ гейм инжин гэдэг зүйлийг бол би өнөөдрийг хүртэл мастер бол чадаагүй байгаа зүйл. Тийм учраас би өнөөдөр хүртэл гейм инжин компьютер график хийх дуртай. За би одоо exploit гэдэг юм бол миний одоо metaplotter одоо metasploit хаг сервер мэн 100.261.4 IP дээр 4.4 гэсэн портн дээр одоо listen хийж гэлсэн. Би ер нь цаг менежмент тенетер гэдэг зүйлийг ер нь бол хязгаар амжилттай хийж үзээгүй хүн. Зүгээр би яг дуртай зүйлээ гадлаар яг тэр сурыг гэж мэдсэн зүйлээ гадлаар би маш их хайгуулч миний видеоудыг харах юм бол одоо Google-ийн табыг харах юм бол зөндөө олон табууд нээсэн байдаг. Би тэрээс хаадаггүй зарим зүйлсээ би хаалгаа болчихсон ч гэсэн сарын дараа ч юм 2 сарын дараа ч юм нээж магадгүй гэх мэтлэн ингээд амар олон табууд нээчихдэг. Тэгээд би зэдгэр зүйлүүд бол хайдаг би юмыг бол хайгаад хайсан зүйлээ олоод тэр зүйл сурахтаа бол баг мастер учраас тэгээд энэ маш олон зүйл ингээд саяхан бас надаас нэг асууж ирсэн. Ийм их олон зүйл ингээд хэтэрхий их олон зүйл сураад ашиг нь юу байна гэсэн. Яг тэр би мөнгө олдоггүй ингээд баах юм сураал гэдэг нөгөөдөө сураал хаяа сураал хаяа нэг их бизнес болохгүй ингээд сураал хаяа яваад тэгээд ямар ашиг байна гэсэн. Тухайн үед би бол яг хийх зүйл бол надад олдоогүй. Тэгээ сүрд нь би бодготоо ашигыг энэ би сансан юм олон зүйл сурсны ашиг нь надад ямар ашиг төсөв гэсэн байх юм бол би юмыг бүр хурдан сурдаг болсон. Жишээлхэн бол би энэ гар утасны програм бичих одоо iOS iPhone дээр би амдэрлээ ямар ч програм бичих мэдлэггүй байсан. Тэгэхдээ би нэр одоо сэтгэж байгаа би 7 сарын тагсаас эхлээд би iOS Swift гэдэг параметрийг анх судалж эхлээд Swift framework сайн Apple-ийн бараас 2019 оны шинэ framework Swift UI framework-ийг судалж эхэлсэн. Тэгээд Swift UI-ийг сурснаа дараа нь Apple-ийн өмнөх framework-уудыг судалж эхэлсэн. UI гээд тэснээ app гээд ер нь Apple хүүдлийн систем нэвэж чихтэн гүмчсэн гүн рүү н ороод явсаар гад одоо бол баг ин гар утасны юм дээр бол мастер болж байна. Энэ бол тэгэд би нэг зүйлийг яг гол одоо хэлгэсэн санаагаа бол хэлмээр байна. Энэ зүйл нь болохоор сүүлд нь би яг ухаарсан чинь би нэг сар гаруй хугацаанд би энэ Swift UI
Apple Suite UI framework дээр баг мастер болчихсон. Одоо би бол iPhone дээр бол хүссэн зүйлээ хийж чадна. А зөвхөн iPhone гэлтггүй би MacBook computer, Apple TV, Apple-ийн цаг, Apple-ийн бүх төхөөрөмжүүдээр би бол одоо барамч чадвартай болсон маш богино хугацаанд. Тэгээс үүд нь би бодсон чинь бол би сар гарангийн хугацаанд би Swift одоо юм дээр мастер болж байгаа зүйл бол биш юм байна. А энэ болохоор 10 хэдэн жил програм бичсэн үний 10 хэдэн жил програм бичсэн хүн болохоор би сар гарангийн хугацаанд энэ зүйл дээр мастер болж байгаа юм. Түүнээс би өмнө нь хэзээ ч програм бичиж чагаагүйсэн бол би сарын дотор энэ Swift iPhone developer болж чадахгүйсэн. А сарын дотор би одоо энэ баг мэрэгжлийн гэдэг шиг iPhone developer болж байгаа шалтгаан нь болохоор яг үнэн хэрэгтээ бол сарын дотор болсон зүйл биш, энэ бол 10 хэдэн жилийн урт зүйл юм байна гэдэг би бас саяхан бас гарч ойлгосон. Тэгэхээр олон зүйл сураад ирсний ашиг нь болохоор ерөөсөө л энэ юм чи сураад энэ сураад энэ сурдсанаа улам л хурдан сурдаг болоод энэ сүгдээ. математик чигтэр математикэр гэвэл чи яг юу их гэж байгаас хамаарна. Чиний их гэж байгаа зүйл чинь нэг тэнтэй Но тэр шиг зүгээр нэг жирийн веб девелоперуудад бол математик гүнзгий мэдээд байх шаардлага бол огт байхгүй. Аа дата баз менежмент ч юм уу, дата баз одоо тэр юм дээр ажилладаг хүмүүс тэр бол математик мэдээд байх шаардлага бол байхгүй. Веб дизайнер ч юм уу, ямар нэгэн дизайнеруудад бол фронт энд девелоперуудад бас математик мэдээд байх бас нэг шаардлага байхгүй. Хэрвээ чи гейм програмын, тоглоомын програм бичнэ гэх юм бол гейм девелопер болноос компьютер гар гэх юм бол тэр чигээр математик. А эсвэл чи хиймэл оюун ухаан инээдрээ сургана гэх юм бол бас тэр чигээр математик. Юу их гэж байгаас ч хамаарна. За одоо би юу Kali Linux одоо метр одоо Kali одоо хаки маань сервер бол Metasploit сервер маань бол бэлэн болчлоо. За тэгэхээр би одоо энэ Windows компьютер хакти одоо энэ бол виртуал машин Windows дотор ажиллаж байгаа Kali Linux энэ бол виртуал машин. Гэтэл энэ виртуал машинаас би энэ гадна байгаа жинхэнэ Windows машинаа хакти гэхэд бол одоо би ямар нэгэн байдлаар одоо хохирогчийнхоо компьютер дээр би код execute хэрэгтэй ямар нэгэн байдлаар түүнийг бол execute хийж болох бол маш олон арга байгаа. Түүнийг бол бүгдийг бий бол хэлнэ гэж бол байхгүй. Тэр маш олон арга байгаа. Яаж шийдэж болно? Флаш аваачаад залгасан ч болно. Документ файл дотор нууж болно. PDF файл дотор бас нууж болно. Мэйлэр явуулж болно. Эсвэл тэгээ янз бүрийн шалтгаан байна. Тэдгээрийг нь би бол одоо бол ярихгүй зүгээр яаж би хамгийн амархан одоо энэ бол хамгийн анхны Metasploit-ийн видео. Яаж бас хамгийн энгийнээс нь би бол эхлэх гэж үзэж байна. За тэгээд би MSF Venom гэдэг төдийг бол ашиглана. MSF Venom нь болохоор хуучин бол яг намайг энэ Metasploit-ийг ашиглахаа гэдэг байх үед л энэ MSF Venom бол 14 онд би яасан байх гэж бодож байна. Тийм гарчсан байх гэж байна. Тэрнээс өмнө бол энэ MSF Venom-аас өмнө болохоор MSF Payload, MSF Encode гэдэг хоёр зүйлийг би бол ашиглаж антивирусны програмуудаас ерөөхдөө бол би код ерөөхдөө бол гэтэл одоо антивирусны програмуудад одоо код идэвхжүүлэхгүй болох аргаар би тэр MSF Encode гэх мэт зүйлүүдийг бол ашигладаг байсан. Тэгэхээр одоо тэтгэр зүйлс маань бол байхгүй болоод орч ирээд болохоор тэр MSF payload, MSF encode гэдэг хоёр зүйл маань нийтэд MSF Venom гэсэн нэртэй нэг зүйл болсон. За тэгэхээр MSF Venom L гэдэг команд нь болохоор дистүүдийг ямар ямар модулууд болон payload, encoders, nops, platform яри эдгээр зүйлсүүдийн листүүдийг нь бол харуулна гэж байна. P гэдэг нь болохоор би payload-оо сонгоно. Окей. F гэдэг нь болохоор би за дээр би нэг нэгээр нь энд итер командуудыг үзүүлэх гэж бодож байна. Яг одоо миний ашиглах юу options бол би payload гэсэн option-ыг ашиглан F гэдэг option-ыг ашиглан гэдэг би F-ийн list-ийг бас оруулах
Хэрвээ даш эд гэж чичээд араас нь эдгээрийг бичих юм бол саяны зүсэлт 11-ийн тэгний нэг нь болохоор формат гэж байна. Энэ F гэд форматаас сонгоод би ямар форматыг сонгох боломж байгааг бичсэн харъя. MSF вино эд формат зэрэг надад болохоор ASP, ASPX, EMX, DLL file, ELF нь болохоор Linux-уудын exe file үүсгэж өгөх Java jar file, тэгээд OSX application macro атаклах. Ер нь бол надад маш олон төрлийн форматууд бол байна. Миний ихтэй хамгийн дуртай байсан форматыг би үзүүлэхийг бодит амьдралд энэ удаад болохоор би Excel-ийг ашиглана. Яг энэ дээр ихтэй professional яг мэрэгжлийн болоод ирэх үедээ бол хүмүүс яг professional одоо мэрэгжлийн хакерд бол энэ option-ыг бол ер нь бол бараг ашиглахгүй байх гэж бодож байна. Ягаад гэвэл эдгээр маань маш амархан антивирусны програмуудад detect-ийх болно. Дараа нь болохоор transform формат гэж байна. Нөгөө юм удаа бас антивирус янз бүрийн байдлаар харагдуулахгүй болохын тулд encoding хийн тэр нь болохоор base 32, base 64, bash script, C paramel, C sharp script, kex, java ингээд янз Perl, python, ruby гэх мэтлэн visual basic script гэх мэтлэн ингээд янз бүрийн байдлаар сайн миний одоо юунт бол форматуудын бас transform хийгээд гаргаж ирэх боломжтой гэж байна. Энэ бас nice options. Миний ихтэй хамгийн дуртай option бол C. Би болохоор C raw code-ыг наваад би Windows дээр C програм бичиж түүнийгээ би obscure гэж нэрлэдэг. Антивирусны програмуудад ойлгогдохооргүй болгож илрүүлэхгүй байхаар баахан танигдахааргүй болгож юу гэж байгааг мэддэггүй болгож баахан өөрчлөн дан кодыг авчаад энэ бол ерөнхийдөө арай жоохон professional level болоод ирэх үед энэ option-ыг бол ашиглана. Гэхдээ би яг энэ үеийн дээр халтаруулъя. Гэхдээ миний ашиглах одоо энэ үеийн дээр одоо би яг хамгийн ихэнд миний одоо хийх хэрэгсэж байгаа зүйл бол exe файлаа үүсгэхийг бол хүсэж байна. Тэр exe файл би ямар ч програм бичихгүйгээр ямар ч код бичихгүйгээр MSF Vim төвд мэ надад автоматар exe файлыг мэн үүсгэж өгнө. Тэгэхээр энэ байна. Windows зориулаад exe файл үүсгэж өгнө. Түүнээс гадна бас энэ байна. macOS үйлдвэрлэлийн систем, янз бүрийн өөр системүүдэд зориулсан юмуудыг бол хийж өгч байна. Энэ ELF файл маань болохоор Linux-ийн executable файлууд, binary файлууд. Хэрэв би одоо энэ дээр харуулъя. Files би bash bash гэж шууд утгатай байна. User in bash executable file гэх юм бол энэ маань ELF файл гэж файлын төрөл нь ELF файл гэж харагдаж байгаа. Энэ бол Linux-ийн executable файлын төрөл. Гэхдээ бид нэр энэ тохиолдолд болохоор exe файл гэж байгаа. Энэ Windows машиныг remote-аар одоо удирдах гэж байгаа. За тэгэхээр MSF Vim. Дахиад би юм дээр хараад байна. Payload-ыг би ашиглана. Өөр эндээс ямар ямар опшнуд ашиглах нь wireless service namespace namespace encrypt architecture энэ бол заашгүй бас байх ёстой юм байна гэж бодож байна. 32 бит үүдний систем юм уу? 64 бит үүдний систем юм уу? Гэх мэтлэн тэдгээр юмтын энэ architecture энэ опшнгаараа тохируулна. Тэгжээч тэр зөв executable file маань гарч ирнэ. Хамгийн сүүд O гэсэн option ашиглаж output file-ийнхаа нэрийг өгч миний exe file-ийнхаа одоо би нэрийг өгч гаргаж ирэх нь бас энэ B гэдэг options бас чухал. Энэ нь болохоор bad characters гэсэн options. Гэхдээ энэ bad characters гэдэг зүйлийн тал би энэ үеийн дээр одоо гүнзгий ярмааргүй энэ ерөнхийдөө бол shell code бичдэг хүмүүс зориулсан зүйл. Би алтарлаад байна. Shell code гэж яг юу гэдэг байна гэх юм бол exploit DB database-ийн үл хэрэгтэй бол хэлхий дээр байгаа shell storm энэ нь бол эдгээр
сайтууд бол ер нь дэлхийд рүү хамгийн том дата бааз ижилж болно. Одоо би зүгээр рандомар ямар ч хамаагүй хамгийн ихний линкэд дарчлаа. За тэгээ энэ дээр ороо харангууд shell code гэж яриад байгаа зүйл маань миний одоо энэ яриад байгаа зүйл маань болохоор ерөөхдөө бол энэ ихтэй яг shell code гэдэг зүйл болж шээ. Энэ ерөөхдөө энэ маань binary code гэж нэрсэн зэрэг ихтэй бид нар болохоор энэ тохиолдолд болохоор shell ажиллах гэж хэлж байгаа. Тийм учраас бид нар shell code гэж нэрлэдэг байгаа. Яг ийм хүү код биш. Одоо яг ийм binary одоо яг ийм кодуудыг бичиж байгаа хүмүүс маань эн bad character гэдэг option-г ашигладаг. Магадгүй би энэ option-г ашиглаж болох юм би тэгээд дахиад хараад өөр ямар ямар option-гоод. За ерөнхийдөө бол болчлоо гэж бодож байна. За тэгэхээр би msf би нэм key payload дээр би auto completion гарч ирд юм бол auto completion. Oh no. That's not good. Completion байдггүй бол та. Тэгвэл би эндээс Оо, миний history айн. Миний payload. Windows. Хатгална. Windows Meterpreter reverse TCP. Энэ payload-ыг би ерөнхийдөө ашиглах гэж байгаа. За тэгэхээр би энэ option-гоо бас яг нарийн санахгүй учраас guess Google гэдэг юм эсвэл nom cheat sheet guess memory refresh хийхэд тусалж байгаа надад. Энд болохоор bad character ашигласан жишээ бол энэ ард чинь энэ болохоор encode хийсэн байна. Shikatakunai энэ бол яг намайг хак гэдэг байх үед л маш хэлбэг ашиглагддаг үйлс ер нь бол encoding, encoder. Орчин үед түүнийг бол баг ихэнх антивирусны програмууд бол мэдэрдэггүй байх гэж бодож байна. Яг тэр энэ Shikatakunai байл маш хүчних. За энд болохоор би P гэж хэд саяны payload-ийнхаа ямар payload ашиглаж байгаа бичнэ. Тэгээд local host, local port бичээд, option-гоо бичээд файл формата бичээд оо ийм амархан юм ба шт. Оо яг л түрүүний миний юу MSF console дээр хийсэн тохиргоонуудаа л бичиж юм байна. Гэхдээ би дахиад энэ чичээд энэ үгэлжлүүдэ хараадах юм. Энд болохоор bind tcp options. За энэ bind шил энийг бол би bind tcp-г бол яг энийг бол бодит амьдрал дээр бараг ашиглахгүй байлоод энд юу вэ хараадах вэ? Windows add user гинүү? Oh wow. Нэгтээ үүнийг бол хинч ингэж ашиглахыг бол хүсэхгүй байх. Магадгүй зүгээр баталгаа болгож үзүүлэхийн тулд би компьютерийг чи хаагдцаан гэж үзүүлэхийн тулд компьютер дээр нь шинэ user үүсгээд password-тай шинэ user үүсгэдэг юм бол яг бод хакерд бол хүний компьютер дээр user шинээр юм user үүсгийг бол үсэд байхгүй л байх. За тэгээд энд өөр ямар ямар яа гэдэг нь хараатай. Энд болохоор би түрүүн architecture гэдэг option-ыг ашиглан яриадсан. Тэр нь болохоор энэ байна. X86 гэдэг нь болохоор 32 бит үлдэнтэй систем. Платформ Windows. Тэгээд command. Оо, энэ command prompt шүү. Энэ болохоор batch script юм болов гэж бодож байна. PowerShell ажиллуулаад PowerShell дээр download string. За. PowerShell ажиллуулаа. Гэхдээ энэ шат хэрэггүй зүйл. Тэгэхээр нэгэнт би энэ нэг өөнийхөө юм дээр Vim ашиглаад дим ажиллуулчлаа бол би дахиж юм download хийгээд ах. Энэ шал илүү хөдөлсөж гэж бодож байна. Нэгэнт attack орцсон л бол энэ дахиад download хий дахиад тимигээд ах. Шаардлага бол байхгүй. За тэгвэл энэ яг execute яаж execute command execute хийх вэ гэдэг жишээ нь энэ юм байна. Дараа нь encoder. Encoder энд болохоор Shikatakunai 3 удаа iterate хий гэсэн байна. Энэ маань болохоор антивируснаас ерөнхийдөө бас нуурдаад тусна. Гэхдээ орчин үед бол ихэнх антивирусны програмууд бол үүнийг
эдгүүлэх болов уу гэж бодож байна. Эдийн анализ хийгээд судалцсан байх. Гэтэ энэ Шикада Кана бас ер нь бас нэгэн сайн энкодер дээр нэг гэхдээ орчин үеийн зөндөө болон энкодерийн сонголттой болцсон байна гэж би харсан. Зэрэг дараа нь болохоор embedded inside executable гэнэ. За энэ яг юунд хэрэгэлт юм бэ? Мэдэх юм алга байна. Тэгээд энэ болохоор Linux payload яг л саяныхтай ажиллахын зүйлсэл байна. Үрднэстэн дээр болохоос энэ дотор macOS. Энэ PHP шээл энэ бас бас сонирхолтой зүйл. Би бас энэ PHP reverse DCP шээлийг бол веб сервер рүү атаклахдаа бас ашигладаг байсан. Энэ бас nice. PHP одоо би ямар нэгэн сайт руу SQL injection хийгээд нөгөө тийм сервер PHP веб сервер сан байгаа би тэнд PHP файлууд апплоад хийж чадах юм бол би өөрийнхөө shell PHP файлыг апплоад хийгээд тэнд дээр execute хийгээд тэгээд би meterpreter shell-ээ гаргаад авчихна. ESPX гэдэг нь болохоор Microsoft-ийн .NET гэж би бол бодож байна. JSP нь болохоор Java var гэж яг юу юм мэдэх юм байна. Оо Node.js. Аа мэдээж хэрэг Node.js одоорч үед бол JavaScript маш том хэл болсон мэдээж хэрэг. Node.js би нэм байж л таараа гэхдээ би нэр Node.js юу хэзээ ч харж байгаагүй юм байна. Энэ ямар шоухан зүйл харагдах нь би энийг сонирхож үзмээ санагдчлаа. Окей. Гэхдээ энийг ерөнхийдөө бол код энэ баг л төсөөлж байна. Net module ашиглаад DCP энэ юм хит бол машин гин зүйл бол байгаах. Окей. Payload нь энэ тэнгэдэг өөр ямар option код байсан бэ? Localhost, IP address, port. Окей. Localhost нь ямар нэгэн IP хаяг хамаагүй би тэний хай бичжээ. Port бол дөрөв батавэр. Зяг. Зяг энд JavaScript код гарч ирж байна. Require load, require гэж байхгүй бол quit. Process platform хэрвээ Windows байх юм бол command prompt хэрвээ үгүй байх юм бол shell bash sh shell тэнгүүдээ net module load хийгээд child process-ийг бас load хийгээд utility module-ыг load хийгээд child process Windows бол command prompt өөр бос Unix систем бол sh shell тэнгүүдээ client тэгээ энэ бол ерөөхдөө бол маш энгийн JavaScript код. Окей. Окей. За тэгээ чи чид энэ хараатай Perl, Python, Bash ингээ ерөнхийдөө тусчин. За за за. Ойлгомжтой. За тэгэхээр би санаандгүй X-тэй дарчих юм. Оо shit, sorry. За тэгэхээр саяны командудаа дахиад бичгээ. За тэр орondo би нэг юм таа гэсэн сатай. Use яг хөөний дахиад хэллэгээд муудхан байхгүй анх сурч байгаа хүмүүсд бол энэ команд хэлсэжлээд дахин их харахад бол практик болно. Handler exploit multi handler гэдэг баха. Окей. Strip payload Windows meterpreter reverse DCP show options set at host 2168.1.4 port-ыг нь тийчгэр нүтэчээ show options окей хэрэгжүүлэн харагдаж байна. Одоо би exploit j гэдэг options би нудад
Ашиглан яагаад гэвэл би сая дөрөвний exploit-ийг ажиллаад метрпедрийн энэ терминал нь байна ингээд юу ч хийхгүй гацчаа сервер нь ажиллаад би ямар ч дахиад энэ MSF Metasploit-ийг дахиад ашиглах боломжгүй болсон. Тийм зүйлийг би хүсэхгүй байгаа учраас энэ exploit-ийг background-д ажиллаа гэж анжээ гэдэг нь. Окей, background-д одоо сервер ажилласан. Гэхдээ миний метрпедри шиг юу MSF console маань асуудгүй ажиллаж байгаа хэвээр байгаа. Хэрэв би jobs гэдэг утгачих юм бол background ажиллаж байгаа юм харагдах болно. Окей. Яа түрний бодлоо би яг дахиад блог үгсэв. Түрний exploit гэдэг command нь болохоор блог болчиход гэсэн намайг. За тэгээд би fail аваад байна болохоор миний Oops. Copy биш. Sorry. Select миний payload болохоор энэ тэгвэл L host нь болохоор тэнцүү нэмдэг байсан юу байсан бэ? Би хараатай. Тэнцүү нэмдэг. Тэгээд port, тэгээд file format. Формат нь болохоор file. За L host нь болохоор 100.168.1.4. L port нь болохоор тэнцүү 444 гэсэн port ажиллаж байгаа. Тэгээд формат нь болохоор X. Output нь болохоор reverse dcp.exe. Зэрэг миний reverse dcp.exe гэдэг файлыг маань сэвэлчлээ. Гэхдээ би буруу газар сэвэлсэн байна. Юу metasploit байгаа framework хаана байгаа? Энэ folder дээрээс анзаараагүй байна. Энэ файлыг зөвхөн reverse tcp миний home folder руу зөвөд. Энэ home folder руу очих юм. Ангид миний home folder маань root би яваад root user-ээр ашиглаж байгаа. Би root terminal ашиглаж байгаа. Яг хак хийж байгаа үед янз бүрийн хакетуудад байнга root privileges асуугаад байнга хасчихсан ядаргаа болоод байдаг. Тийм учраас би яг энэ Kali Linux дээр энэ хак гэдэг багт ирнэ би дандаа root user ашигладаг байсан. Жирийн users бол root user ашиглахыг би бол зөвлөхгүй. Жирийн одоо Linux зэрлэгч нар ч юм уу. Энэ бол маш муу практик. Ягаад гэвэл нөгөө компьютер дээр чинь ямар нэгэн malicious програм ажиллах юм бол тэр програм шууд root user access авчихна гэсэн үг. Тэгэхээр энэ бол маш аюултай зүйл. Энэ удаа болохоор би хак гэж байгаа. Энэ удаа болохоор хак гэж байгаа юм арай. Би бол татдаг дандаар үгүй төсөрөд гэсэн. За миний ихтер ямар ч байсан exe файл маань бол болчлоо гэдэг би нэг зүйлийг шалгаад байгаа. Миний компьютер дээр бас nvm уул нь бол инсталдсан байгаа. Жирийн user дээр тэр root user дээр config файл дээр нь бол байхгүй байх шиг байна. Юу нэг ингэс инсталдээ. home g4 rc. ядрага win hang shift home g4 rc. цаага кат тамаа. Copy selection. Past. Watch our server. Reload it here. Okay, одоо энэ юм. Тэгсэн ч гэсэн байхгүй нэ root user дээр мэн node install гэдэг байх. Би хитэр гэсэн install гэх юм. Энэ юм install. Үүнийг bash rc байлиха интер
хийх хэрэгтэй хичилж байгаа шиг байна. Би нэг хийцэн гэж бодож байна. Хэрэг юм байна. Тийм, саяны энэ зүйл нь болохоор энэ байна. Окей. Окей, энэ инсталл хийчихлээ. Инсталл. Надад ямар ямар вершин инсталл хийсэн гэдэг хараад хай. Node.js гэвэл окей. Энэ инсталл node. Зяк node man install дэвтчихлээ. Одоо би npm install service mode global-аар install татах юм. GIS web server ажиллуулахад хамаагүй амархан. Тэгээд би GIS web server ажиллуулангуудаа өмнөөсөө би саяны .exe файлаа Windows руугаа трансфер хийхдээ илүү амархан болно гэсэн үг. Тэгэхээр би энэ дээр ямар нэгэн ортон дээр нь 99 портон дээр шиг л веб сервер ажиллагаадаг юм. Одоо би 102.168.1.4.88 гэсэн портоор нэг юм бол сайн файлууд энэ байна. Reverse TCP.exe гэдэг файл маань энэ байна. Энэ даунлоад хийж аваад Оо. No. Энэ discard хийх үү гэж байна. Аа, би discard хийхгүй. .exe файл даунлоад тэгээд аюултай л гэдэг нь Chrome Аа. Яа нэг яч. Камерын нэг Оо, ятрага. Окей. Окей, кром. Зэрэг. Зэрэг одоо ямар нэгэн байдлаар нөгөө хүнийхээ трансфер хийцэн гэж бодъё. Нөгөө хийж байгаа юм дээр саний файлаа трансфер хийцэн гэж бодъё. За тэгэд үүнийг энэ юм даунлоад гэдээ одоо яцсан. Тэрэлээд дискард. Окей. Зэрэг одоо би энэ Метапретер шил мэн бол ажиллаж байгаа одоо би сайн exe файлыг ажиллуулъя. Энэ бол unknown publisher гэдэг зүйл. Энэ бол сайн Windows security network бол ямар ч хамаарлаггүй. Ямар нэгэн одоо executable би одоо ямар нэгэн application хийхээ түүнийгээ би publish хийх ёстой. Тэгээд энэ publisher гэдэг зүйл бол байх ёстой. Тэгэхээр энэ ямар ч publisher байхгүй учраас энэ Windows-ийн юм болохоор хэ энэ ямар паблишер үнийг хийсэн мэддэхгүй байна. Энэ софтверыг ажиллуулахыг итгэлтэй байна уу гэж асууж байгаа. Энэ бол зөвхөн хэвэн зүйл. Windows-ийн default behavior. Бүхэд одоо Windows-ын аль зүгээр ямар нэгэн мэддэхгүй параметрыг тестэж байгаа ажиллуулах юм бол ямар ямар developer одоо ямар нэгэн паблишер нүд мэддэх application ажиллах шаардлагатай бол энэ бол асуудаг хэвэн зүйл. Хэрэв үүнийг ийм асуудахгүй шууд ажилладаг бол гэх юм бол сертификат гэдэг зүйл аваад парама апплиэсний чинхэн аппликейшн юм шиг паблиш хийх хэрэгтэй. Тийм зүйл болохгүй байх гэж чинь хэрэв үнэхээр юм мэрэгжлийн акруудын бодиттойгоор нэг газар атак хийхэд үсэд хийсэн бол тэд нар тэдгэр хүмүүс бол яг жинхэнэ аппликейшн шиг харагдуулахыг хүсэж байгаа бол хурамчаар ийм зүйл бүгдээр нэг апплиэсэр чинхэн юм шиг хийгээд паблиш гэдэг спешингээр ажиллах болно. Тэр тохиолдолд ийм зүйл асуухгүй нөгөөд нь шууд ажиллах хоёр дараал. Окей. Зэрэг би нэг ажиллуулгууд одоо энэ бэкграундд ямар нэгэн зүйл
ямар нэгэн зүйл болоод өнгөрсөн. А миний Windows маань өөрөө 168.1.3 гэсэн API дээр бол байсан байна. За тэгэнгүүт энд болохоор сум загаад миний одоо сервер маань болохоор 168.1.4.444 гэсэн порт дээр сонсож байгаа. А тэгэнгүүт client маань болохоор ийм порт дээр гадруу connection орж ирлээ гэдэг. А энд бол нэгдэж чинь гэхдээ би энд одоогоор бол надад бол юу ч мэдгэдэггүй яагаад гэхээр энэ Metapeter shell маань background ажиллаж байгаа. Гэхдээ хамгийн гол үг нь бол энэ дэс харц уунаас ор энэ нь Metapeter season open гэж байгаа. Нэг season. Энэ бол season 1 гэдэг маань болохоор яг одоо би нэг яг би яг хак гэдэг байх үед бол миний маш олон компьютерууд би бол миний VPN үсэх юм уу тэр зүйл маань маш олон газараар тарцсан. Тэгээд надад маш олон connection холбогдож орж ирдэг байсан. Тэгээд эдгээр ялхтаа аль нь юу гэдэг ялхтаа энэ шинээр season үүс болгоод энэ ID давтагдахгүй ID үүсвэн. Дахиад season connection үүсгэнгүүт season 2, season 3, season 4 гэх мэтлэн явах болно. Би энэ одоо дахиад саяны барам ажиллаад байх юм бол дахиад season 2 гээд 2 дахь season open хийх болно. Магадгүй би энд бас нэг зарим нэг зүйлсийг мартсан байгаа хөөх. Энэ магадгүй ганцхан зүйлтэй. За хаа. Одоо миний дараагийн үзүүлэх команд болохоор энэ scroll bar-ын бүтэн болож олдсон багта ядаргаатай нарийнхын дарахад хэцүү. Зэрэг дараа нь болохоор би seasons гэдэг энэ командыг үзүүлж байгаа dump season listening seasons гэдэг нь болохоор хичнээн season одоо open байгааг надад бол харуулна. Энэ одоо болохоор ганцхан season байгаа. Тэгээд season-ийг сонгохдоо би одоо metapeter shell нэгтэй энэ module-ийн командуудыг ашиглах болов гэж бодож байна. Тэгэхээр энд job commands, resource commands, database зэрэг зүйлс хамаагүй. Энэ run гэдэг бас нэг юм команд байдаг. Нэг бас энэ бас хэлбэг ашиглагддаг командуудын нэг, ашигладаг байсан командуудын нэг. Үүний талаар би энэ тендер үзүүлсэнгүү. Уул нь бол энэ тендер basic командуудын хамгийн хэлбэг ашиглагддаг командуудын үзүүлгийг зорж байгаа. Зэрэг Зэн охил хааны газар season гэдэг команд байх ёстой. Seasons гэдэг олон тоон дээр season гэж нэг тоон дээр болно. Тим команд байх ёстой гэж санагдаад байна. Зайчсан бичээд үзье. Seasons. Окей. Seasons I нэг seasons юм байна. Season гэж би бичт нэг команд байдаг санагдаад тасч үгүй юм байна. Seasons тэгээд I энэ уртлынх нь ID-г нь бичэн. За тэгвэл Metapeter shell маань бол нэгдчлээ. Одоо би Metapeter shell дээр юу чадах үзье. LS гэж бичих юм бол миний Windows computer дээр одоо сайн instance маань хаана ажиллаж байгаа. Энэ болохоор Windows download гэсэн folder дээр би процесс ажилуулсан файл би download гэсэн folder дээр шууд exe файл ажилуулсан. За тэгэнгүүт энэ болгоор ми download дээр байгаа файлуудыг бол харуулж байна. Metapeter шин Metapeter одоо шил дээр ямар ямар команд ичих болох үү? За дүнсэм би жоохон амсаав ичих. Асуух зүйл байна уу? Нүдж байгаа хүмүүсээс ямар ч байсан season маань metapeter shell маань нэгдчихлээ. Одоо энэ shell дээр юу хийж чадах вэ? За окей. Ядч тийм асуух юм байна уу? Окей. Metapeter shell нэгдчихлээ. За тэгээд одоо би яах вэ? Одоо юу хийж чадах вэ? Зарим хүмүүс гайхчих магадгүй. За тэгэхээр бол би энэ metapeter shell дээр одоо асуух зүйл байвал асуугаарай. Би энд яриа. Одоо metapeter shell-ийн командуудыг бол харуулж гээ. Эндээс би зарим нэг командуудын үзүүлэг нь бол маш олон
Команд үүтэй энэ миний одоо би ягаад өөрөө custom зарим тохиолдолд би өөрийнхөө custom бас имшээл скриптийг бичдэг байсан. Антивирусны парамид идэвхтэй болох гэж ягаад гэвэл Metaplasia шилийг маань болохоор антивирусны парамид маш сайн танин. Тэгээд сүүлд нь би болохоор өөрийнхөө шилийг анх бичиж эхэлж байгаа сүүлдээ болцсон. Ягаад гэвэл би Metaplasia шилийг антивируснаас нугаа сурцсан. Тэгээд сурцсанаа дараа би окей, би дахиад өөрийнхөө шилийг бичиж авах шаардлагатай. Ийм сайхан хүчрэх шил байгаад хахад би үнийг ашиглая гээд би антивируснаас нэгэд нугаа сурцсан чинь ашигладаг байсан. Зендер бол одоо би хэд хэдэн сонирхож болохоор зөндөө болон командууд байгаа. Хэрэв эдгээрийг нь унших юм бол info гэх юм бол ингэн GYT зендэс би одоо ямар ямар командууд хамгийн ихдээ сонирхож болохоор зүйл энэ асууя. Асуух зүйл нь хүмүүсээ сайн хоёр хүн үзчих шиг байсан. Тэ. Асуух зүйл байна уу? Одоо энэ хүртэл үзсэн хүмүүсийг ойлгож байна уу? Тэгээд болж байгааг. Энд бол одоо за доон лоод гэдэг команд энэ бол байж болно. Дир команд байж болно. Delete гэдэг нь болохоор би Windows дээр бид delete нь энэ бол одоо бас чухал энэ бас хэрэгтэй файлуудны командуудын нэг. Хамгийн ихдээ би ямар нэг үний компьютерд орцсон бол би тэрүүний файл системүүдэд нэхлээд үздэг байсан. Тэгээд тэрүүн тухайн компьютер дээр ямар ямар процесс ажиллаж байгааг нь харна. Тэгээд тэнд ямар нэг антивирусны програмууд ажиллаж байгааг нь харна. Тэр жишээлбэл одоо Norton ч юм уу антивирус Kaspersky ч юм уу антивирусны програм инсталлагдсан ажиллаж байгаа бол би Kaspersky инсталлагдсан байгаа фолдер руу ороод програм файлс гэдгээр таан чи тээ Kaspersky инсталлагдсан байгаа фолдер руу ороод хамгийн файлуудын delete гэсэн дараагийн удаа нөгөө манай компьютер унтраахаас хахад Kaspersky ажиллахгүй болно гэсэн. Тиймэрхүү байдлаар бол энэ бас хэрэгтэй CP-н болохоор би файл болох гэхдээ энэ болохоор миний нэг компьютер дээр биш тэр одоо миний Windows дотроос Windows тэр одоо remote file system-тэй холбоотой ер нь бол файл командуудаас энэ байна. Би файл апплод хийх, тэндээс нь файлын даунлоад хийх, файлыг нэтийдлэх одоо доомдод магадгүй нэг үний яг энэ зүйл миний амьдралд бол болсон зүйл. Тэгэхээр түүний би бол одоо файлыг нь бол үзүүлмээр гэн одоо ч гэсэн миний Google Docs руу орох юм бол тэр файл нь бол байдаг. Упс, энэ хөгжим юу болоо авчаа. Амар чам хөгжим дугаар авчлаа. Background да ямар нэгэн зүйл сонсмор байдаг. Grand картаан сонсноо. Гэнт хөгжим нь орлоо авчихсан. Ямар нэгэн ном сонсд юм уу? Окей, үнэ яс богнохын. Уул нь бол би номоо сонсож авчих зүгээр юм яриад байгаа гэдэг чинь дотор нэг юм ярьж яахсан. Яд чи. Арай дээрээ. Зөв тэгээд би яг энэ зүйлийг бол ашиглаад secret dot secret юу вэ? Secret Excel файл байсан. Уул нь бол би тэр үнийг атаглахдаа web-ийн сул талыг ашиглаад chat харин одоо веб чаттан дээрээс би чатан дээр зүгээр хакийнхаа URL-ыг phishing байгаар тавьжгаад тавьчих чинь нэг нөхөр одоо ороод ирцэн. Тэг компьютерийн үдчихсэн чинь secret гэсэн Excel файл байсан. Түүний download secret гэсэн нэртэй болохоор миний хамгийн гээд хамгийн анхаарлыг татсан. Тэг download-ыг үдсэн чинь баахан банкны аккаунтууд нууц өгнүүд байсан. Тэгээд сүүлд мэдсэж тэр хүн нэг компани нэгтлэн байсан. Үгүй шүү. Энэ ремонт компьютерээр бүгдээр нь болно. Би local host одоо энэ дээр болохоор би listening port дээр нь би энэ тохируулсан хамгийн ихдээ энэ IP-ийг дээр энэ port дээр гэж байгаа. Хэрвээ чи интернетэд одоо юм нэг атаклахыг хийж байгаа бол өөрийнхөө гадаад IP-ийг бичнэ гэсэн үг. Read IP-ийг хэрвээ чамд жинхэнэ real API байхгүй бол чи жинхэнэ real API-г авах хэрэгтэй. Эсвэл чи түрээсээр hosting компьютер түрээсэлж аваад одоо би web server-ээр нэтрээ түрээсэлж ашигладаг шиг digital ocean юм уу янз бүрийн
газар юм дээр cloud server дээр чи Linux box одоо түрээсч аваад одоо host түрээсч аваад тэгэнгүүт тэнд дээр чи Linux суулгаад тэнд дээр Metasploit инсталдаад тэгээд тэр IP-ийг дээр тэр компьютероор орж чадна. Тэгтээ би тэрэнд бол би жоохон дургу. Тэр чи яг бод тамдэр дээр интернет дээр энэ зүйлийг одоо penetration test хийж үзэхийг хүсэж байгаа. Гэхдээ read IP авахыг би бол илүү дээр зөвлөн. Яагаад гэвэл чи remote одоо IP-ийг авах юм бол тэр remote компьютероо үзэж гэж амар delay-тэй, амар удаан байна. Тэгээд чиний бичиж байгаа компьютер чиний бичиж байгаа команд чинь remote server рүү очиж, remote server-ээс чиний нөгөө хохирчих чи компьютер рүү очиж, тэгээд хохирчих чи компьютерээс ирж байгаа мэдээлэл нь чиний remote server рүү очиж, тэгээд remote server-ээс буцаад чиний компьютер рүү ирнэ гэдэг ингээд замаараа айгүй олон дамжих учраас айгүй удаан болч тээ. Тэгмээ ч сервич интернетийн араасыг бодлон дээр хакийг үзэж байгаа бол гэхдээ read IP-ийг аваад үзэж байна. Гэхдээ тэрний чинь нэг бас эрсдэл байгаа. Яг чи гэхдээ нэрсэлж байх уу? Би чамаг бол муу юм хийгээлсэ гэж би энэ видеог бол рекорд хийгээгүй. Энийг болохоо би зүгээр боловсролын зорилготой энэ хуу видеог бол рекорд хийж байгаа. Хэрвээ чи муу юм хийх юм бол гэрээсээ одоо IP чи IP аяга тэндээс чи ямар нэг муу юм хийх юм бол IP аягаар чи хөгөөч чамаа бариад авчина. Тим үднээсээ бол чи IP-га нууцлахын тулд бас баахан remote hosting-уудаараас дамжуулал болно. Яг тийм үү. Гэхдээ энэ бол ерөнхийдөө бол ганц локалс ажиллахгүй шүү гэдэг би бол хэлхийг хүсэж байгаа гол зорилго. За тэгээд энд болохоор дараагийн командуудын RFI системийнд болохоор networking-тэй холбоотой командууд бол байна. Netstat, ipconfig, arch, proxy, routing гэх мэтлэг. За тэгээд яг одоо миний гэрийн сүлжээнд бол ямар ч routing-ийн тохиргоо байхгүй учраас энэ команд бол ямар ч хэрэггүй энэ тохиолдолд. Ажилчин ямар нэг албан байгууллага хэрхэн хамгаалах вэ? Энэ атакасуу? Ихэнх антивирусны програмууд ерөнхийдөө бол ихэнх юмуудыг бол энэ одоо би саянд exe файлаа үүсгэсэн шүү дээ. Чи тэр процессыг харсан Venom гэдэг. Тэднийг бол ихэнх антивирусны програмууд бол илрүүлнэ. Би одоо үнийг үзүүлэх жишээлбэл Total Virus чим өөр ямар энэ миний хамгийн анхнд иймэрхүү бас олон сайтууд байгаа гэхдээ би тэдгэрийг нь санахгүй нь бол миний хамгийн анхны телефонд орж ирж байгаа нь. Яг намайг би тухайн үед хаах гэдэг байх миний вирус бол тухайнхаа хамгийн шилдэг гэсэн дэлхийн бүх вирус нь нэгэн чиглүүлээгүй. Тийм болоод яах вэ? Энийг би одоо reverse DSP-нд бол ямар ч одоо хамгаалт байхгүй би зөвхөн хамгийн basic гэр нь үзүүлсэн. Хэрэв би энийг одоо upload хийгээд scan-ах юм бол бараг бүх антивирусуудыг нэг илрүүлэх болно гэж бодож байна гэхтээ. Би антивирусны програм огт хэрэглэдэггүй шүү дээ. Яарч байгаа бол миний компьютер дээр ямар ч антивирусны програм байхгүй. Тэгэж би энэ компьютер дээр илүүдтэй хязгаарч татчих инсталд үз. Хамгийн гол нь хамгаалах арга гэдэг нь ерөнхийдөө бол чи өөрийгөө боловсруулах хүнээсээ л хамаардаг. Чи компьютерөөр хичнээн төгс хамгаалцсан байхад ерөнхийдөө би түрүүн хэлсэн энэ видеоны хамгийн ихэнд хэлжсэн би professional одоо яг security researcher ажиллаж байгаа үнэтэй би албагтаа бас асууж үзсэн. Ингээд тэр үний карьер дээр бол ихэнх тэр үний амжилт карьер дээр нь ямар ямар атакууд одоо хийж амжилт орсон гэсэн тэр хүн. Паспорт, фишинг, тэгээ сошиал инженеринг гэсэн. Сошиал инженеринг бол хамгийн яг бод амжилт дээр одоо penetration test хийж байгаа одоо penetration test гэж бол нэртэн хакийн тест гэдэг компани байгаа. Энэ бол хулгай хийж байгаа гэсэн үг ш ямар нэг муу зүйл хийхгүй компаниудын сул талыг нь илрүүлж өгөөд мөнгө авна гэсэн үг. Танай компанид одоо ийм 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 сул талууд байна. Эдгээр чинь илрүүлж өгөөд тэгэд мөнгө авна. Тэдгээрийг болохоор би ерхэт бол white hacker гэж нэрлдэг. Цагаан. Тэнгүүд тэд би бол ерхэт бол grey hacker байсан. Гэтэ би эцэж муу зүйл бол хийж байгаагүй. Гэтэ маш олон юм руу орсон би нэг ч хулгай хийгээгүй боловч яг тэр яаж муу hacker-ууд тэдгээр зүйлээ хийдэм бэ гэдэг нь би зур сургуульнаас би бол тэдгээр зүйлээ хийжсэн боловсдын үүднээс сониуч сангаас гэх юм уу. Тэрнээс би эзэч хулгай хийж юм уу ямар нэгэн байдлаар муу зүйлээ хийж байгаагүй. Тэгэнгүүт энэ болохоор саний юм байна болохоор энэ хэдэн антивирусны параметрууд болохоор
Дэлхий ингэж гарч ирлээ. А бусдад нь бүгдээрэнд нь 68-аас 52-т нь энэ бол malware гэдэг зүйлж байна. Social engineering гэдэг нь юу? Би дараа нь өөр нэг видео дээр би social engineering гэдэг талаар өөр нэг видео дээр ярих болно. Social engineering гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр ямар нэгэн парамын аргаар хакертна гэсэн үг бол биш. Social engineering гэдэг нь хүнийг нь хакертна гэсэн үг. Social engineering гэдэг нь хүнийг хакертна гэсэн үг. Тэгэд тэдгээр тийм зүйлээс бол хамгаалах ямар ч арга байдаггүй. Бараг 99% амжилттай болдог зүйл. Хичнээн төгс антивирусны парамтайгаад хичнээн мөндө компьютерыг хамгаалцсан байхад тэр компьютер дээр сууж байгаа хүний тэнэг бол тэр хүнийг нь мангартлал ямар нэгэн байдлаар хакерууд яаж игэл орчин. Тийм учраас хамгийн сайн арга бол чи өөрөө өөрийг бол боловсруулаад тэг чи ямар програм компьютер дээр ажиллах уу, энэ програмыг ажиллуулсад би бол компьютер дээр дандаа энэ компьютер бол хамгийн ихтэй гэсэн програмуудтай ажилладаг дандаа ямар нэгэн одоо крак гэсэн програм ч юм уу ямар нэгэн тийм зүйл бол би компьютер хязгаарж ажиллуулдаг байгаа. Ямар нэгэн крак гэдэг чи өөрөө тэр крактер вирус нугдчих магадлал ер нь маш өндөртэй. Тийм зүйлээс л чи өөрийгөө хамгаална үхээс тэгэд мэйлэр ирж байгаа файлууд одоо фейсбүүкээр ирж байгаа линк ч юм уу ямар линкэн дээр дараггүй энэ ер нь би яаж өөрийгөө хамгаалахуу гэдэг зүйлийг л чи ер нь сайн сурах хэрэгтэй. Түүнээс бол ямар ч антивирусны програм ямар ч сайн хамгаалтай компьютер технологи чамайг хамгаалж чадахгүй шиг хэрэв чи өөрөө боловсралгүй бол гэсэн үг. Хэрэв хүн нь өөрөө одоо маш болгоомжтой энэ бол асуудал тавьж болно энэ зүйлийг одоо мэдлэгтэй байгаа тохиолдолд тэр хүн бол хэзээ ч асуудалтай парамыг компьютер дээр ажилуулахгүй ийм ийм байдлаар хүмүүсийн хакдчих болдог гэдэг мэдчихэж байгаа тохиолдолд тэр хүн өөрөө хамгаал авчих бол ер нь бол хүн л өөрөө хамгаалаас сучих юм бол гайг үүсчихэж байна. Тэгээ яг бас илүү янзын PDF файлуудыг нэг төрлүүд ярина сул тартай төрлүүд мэтлэн бас олон зүйлс байгаа. Ер нь тэгээд ажиллаж байгаа парамуудаал өөрөө маш сайн маш сайн одоо болгоомжтой парамуудыг ажиллуулах хэрэгтэй л гэж би бол хэлмээр байна. Ямар нэгэн крак, ямар нэгэн тиймэрхүү байдлуудад хүмүүсийг аюул амархан хуурж дилегдэдэг компьютер нь хакддаг арга чинь бол ерөөс тэр л зүйл байдаг. Хүмүүсийн хамгийн анх одоо авахыг хүсэж байгаа камера хорхоог нөтлөж байгаа зүйлсүүдийг тавьчихдаг үнэгүйгээд тэгээд хүмүүс тэрэн дээр дардаг. Тэгээд л жижээ. За тэгээд би энэ одоо метапредийнхэн хэдэн сонирхолтой командудаас үзүүлэх гэж бодож байна. Энэ систем команд. За хамгийн эхлээд миний ажлуудын команд бол хэрэв би ямар нэгэн компьютер лөө юу болж байна? No. Яагаад миний стрим бүх юм унтрах болоо чуусаа юу болж байна? Бис унтрах гэдэг юм дарааг санагдах юм. Oh, wow. Окей, за тэгэхээр дөрөвний зүйлээ дахиад их хэрэгтэй бол чинь миний сая юу болсон мэдгүй юм компьютер унтрах гээд юм бол чинь би энийг ажиллуулах гэж оролдсон шүү дээ. Энэ process explorer. Тэгээд энэ process explorer гэдэг түүлээр би ажиллаж байгаа бас процессуудаа ерөнхийдөө бол бас гарч идэг. Тэгээд энийг би харуулсан ч таа болохоор энд болохоор миний одоо ажиллаж компьютер дээр ажиллаж байгаа процессыг харах юм бол энд ер нь бол ганцхан Google Chrome л байгаа. Яг энэ ажиллаж байгаа төлөвт гэх юм бол VirtualBox. Тэгээд хэдхэн програмд ажиллаж байгаа энэ миний стрим хийж байгаа програм. Тэгэл ер нь баг болоо. Энд бол тэгээ яг хитэн сервис програм background-д ажиллаж байна. iTunes гэх мэтлэн одоо iPhone-аа би залгахад, утас залгахад түүнтэй холбоотой хитэн зүйлүүд бол байна. Тэг өөрөд ер нь бол програм бол байхгүйгаа. Энэ компьютер дээр ер нь бол бараг юм байдггүй. За тэгэхээр би exploit Энийг би бас олон юм дээр ажиллаулахаар тийм технологи бид дээр нь дараа дараагийнхаа видео дээр гүнзгийрүүлэл
Ярих бах. За би упс. Эндээс би систем команд зарим нэг командуудыг үзүүлэх гэж би систем командыг үзүүлэх гэж байгаа гэсэн байна. Энэ password, hashtag, тэр Windows компьютерийн бас password-ыг нь crack-та Windows-ын password file same гэсэн файл дээр хадгалагддаг Windows-ын одоо логин хийх password маань түүнийг нь dump хийх ергээд хуулж авах юм уу? Тэр command асуу. Нөгөө үний веб камерыг үзэж болно энэ бас сонирхолтой зүйл. Би энэ миний бас хамгийн дуртай командууд байсан. Би гэр ямар нэгэн шинэ хакерч юм шинэ одоо миний вирус интернет дарж байгаа юм дарж байгаа. Ямар нэгэн шинэ хакерч орж ирэх болоход би одоо миний компьютерт орж ирсэн болоод би дата баз үзсгээд дахиад тэр хүмүүсээ орохдоо би таньдаг болчдөг. Тэгж өдөртөөс яваад тэр миний юуруу маш олон клиентууд бол холбогддог байсан. Тэгэд би шинээр хүн орж ирэх болгонд тэр компьютер дээр ихлээд веб камер байна уу гэдэг нь би шалгадаг. Тэр веб камер байх юм бол би гис веб камераас зураг авчаад өөрөө сэндэждэг байсан. Тэгэд тэр компьютерийн ард сууж байгаа нь эрэгтэй хүн юм уу, эмэгтэй хүн юм уу, ямар хүн байна. Харахыг хүсдэг байсан. Энэ бол миний сонирхолтой зүйлс. За тэгээд би эндээс ихдээ нэг зарим нэг командууд эхнээс нэг нэгээр нь үзүүлэх гэж бодож байна. Хамгийн ихдээ би PS гэдэг командыг үзүүлээ. PS гэдэг нь болохоор process. Энэ компьютер дээр ажиллаж одоо миний Windows дээр ажиллаж байгаа процессүүдийг нь таарулна. Эндээс хамгийн ихдээ таарцуул нь болохоор process list-ийг хараад ямар ямар процесс ажиллаж байна, энэ дээр ямар ямар энэ дээр антивирусны програм байна уугүй юу? Ямар нэг антивирусны програм ажиллаж байна уугүй юу гэдгийг эндээс харна. Хэрвээ тийм байх юм бол эдгээрийн key-ийг хийж оролдоно. Тэгээд би дараахаа вирусыг маань ерөнхийдөө трожен гэж ярьдаг. Трожен гэж ярьдаг мэдэх бах. Тэгээд ерөнхийдөө бол хамгийн эхлээд антивирусын устгаад антивирусын нэвтээд зарим файлууд антивирусын файлуудыг устгаад нэвтээд ажилтгүй болгоод тэгснийхаа дараа би араас нь keylogger өөр юу гэдэг баахан трожен хоёр нь бол инсталтч эхэлдэг байсан. Тэгэд процесс гэдэг командыг ажиллуулад хамгийн ихдээ харах зүйл нь болохоор процесс ID гэж хамгийн ихний баг нь болохоор процесс ID-г хардж байгаа. Дараа нь процессын нэр энэ тэр процессүүдийн архитектурууд нь 32 бит процесс ажиллаж байгаа 64 бит ажиллаж байгаа мó. Тэгэд дараагийн нэг чухал зүйл нь болохоор харах зүйл нь болохоор юм user гэдэг баг нь энэ бол маш чухал. Яг зарим процессүүдийн user гэдэг хэсэг нь харагдахгүй байгаа. Зарим нь харагдаж зарим нь харагдахгүй байгаа. Яг тэр миний компьютер GPO гэсэн user би энэ саяны exe файлыг ажиллуулалтаа GPO гэдэг user-ийнхаа ирэхээр энэ програмыг ажилуулсан. Тэнгүүд миний энэ одоо програм маань GPO гэдэг user-ийг ирэхээр ажиллаж байгаа. Тэнгүүд зарим процессүүд нь одоо энэ шил audio dg.exe гэдэг файл ямар user энэ програмыг ажилуулж байгаа нь харагдахгүй байгаа. Эдгээр нь зарим нь систем ч юм уу эсвэл ямар нэг надаас илүү эрэгтэй user-ууд эдгээрийг ажилуулж байгаа гэсэн үг. Яг энэ тохиолдолд энэ компьютер дээр ганцхан энгийн хэрэглэгч нь бол би одоо энэ GPO гэдэг нь user. Тэгэхээр энд харагдахгүй байгаа юмуд нь ерөөхдөө дандаа миний админ систем гэсэн үг. Админ эрхтэй хүмүүс л зөвхөн энэ процессүүдийг ямар процесс ажиллаж байгааг харах эрхтэй гэсэн үг. Тэгээд эдгээрийг бас kill хийх зүйлсэнд бол зөвхөн админ эрхтэй зүйлс. Тэгэхээр миний дараагийн эхлээд би энэ процесс листийг харна гэсэн хэрэг антивирусны програм байх юм бол магадгүй тэр антивирус нь системийн user ажиллаж болно. Тэр тохиолдолд би энэ GPO гэдэг user дээрээс тэр антивирусыг бол kill хийж чадахгүй. Тийм тохиолдолд би яах вэ гэхээр дараагийн миний сонирхж байгаа команд энэ байна. Git system. Git system. Энэ болохоор миний системийг авах гэж оролдоно. Гэхдээ энэ 100% success бол болдоггүй. Тухайн компьютерийнхөө
тухайн системийнх нь хамгаалалт ч юм уу, эсвэл тухайн юзерийнх нь ирэх гихмичлэн зүйлсээс болоод энэ бол 100% үргэлж амжилттай боддоггүй. Гэтэ би оролдож үздэг. Яа, юу ч гэсэн системийг авах гад оролдож үзээ, тэр болчих юм бол би админ эрх авчна гэсэн үг. Админ эрх авчих юм бол тэгэл би юу хүснэ их болчих гэсэн. Антивирусын килийгээд байдуудын устгаад гихмичлэн. За тэгэхээр би гид систем ажиллахгүй зү? Ягаад тэгэхээр яг одоо энэ компьютер дээр ямар ч хамгаалалт байхгүй нь Windows 10 энэ амжилттай бол магадлал амжилттай бол магадлал ер нь бол өндөр байж магадгүй ч үгүй. Миний би Windows маань ямар Windows одоо Ultimate гэдэг version байгаа юм байна. Service Pack 1 2009 оных амар дээр юм байна. Вин компьютер маш том тасс тэгээ нэг юм дээр ягаад Windows 10 суулгад яа Windows дээр гэдэг ингэ би энэ компьютер дээр зөвхөн энэ стрим хийх тоглоом тоглохоос өөр юм хийдэггүй, хичээл заах өөр юм хийдэггүй. Тэгээ тийм учраас би энэ компьютерийг форматлахыг бол хүсдэггүй, хон ядаргаа. Тэгэл энэ компьютерийн чигээрээ байж лээ. Тэгээ аниме жинхэнэ юм уу та хийдэг компьютер бол Mac компьютер. Mac-ийн хамгаалалт бол энэс хэд дахин өндөр хамгаалалттай миний Mac компьютер бол. За. Git system оролдоод үзье. Fail гинэ. System авах гэж оролдож үзсэн. Ер нь амжилтгүй боллоо гэж байна. Гэтэ үүнийг амжилттай бодох ас аргууд бол байдаг байсан. Яг одоо миний энэ компьютер дээр бол байхгүй. Яг намайг хак гэдэг үед бол надад маш олон хакийн төвлөрүүд бол байдаг байсан. Би яаж системийг авч болох уу гэдэг аргуудыг судлаад өөрийнхөө энэ Metasploit дээр байхгүй. Миний өөрөө бичсэн төлөв гэсэн. Тэдгээрээ би апплод хийгээд янз бүрийн ажилч аваад яаж игээл эсвэл нөгөө юзерийг нь хуурж агаад ч юм уу. Нөгөө юзерийг нь би худлаа өөр юм гаргаж ирээд окей гэсэн төвчлөр дарууч болно. Тэгээд нөгөө юзер нь окей гэдэг төвчлөр дарангууд би админ эрхийг нь авах гэх мэтлэн байдлаар ергээд бас сошиал инженеринг техник ашиглаж агаад админ авах эрхийг нь авах гэж оролдог байсан. Зэрэг За тэгэхээр ерөнхийдөө бол хоёр команд бол одоо ойлгоцсон PS команд git system гэсэн хоёр командыг бол үзсэн. Дараа нь би болохоор webcam list гэдэг командыг ажиллуулж үзэхийг хүсэж байна. Энэ компьютерт webcam байна уу гэж шарыг. Миний компьютер дээр одоо яг одоо хоёр webcam байна. Нэг нь болохоор миний USB webcam, миний ярьж байгаа одоо микрофоно орж байгаа webcam. Нөгөө нь болохоор миний virtual webcam. Зэрэг тэгвэл би веб камер бол байна. Тэгэхээр веб камерын snapshot стрим хийх юм бол бүр видео хэлбэрээр аван гэдэг нь бол арай жоохон нагарын веб камерын гэрэлн насаад нөгөө веб камер ажиллах байхад гэрэлн насаад байх юм бол хин ч гэсэн сิจгдэр нь энэ юм яага миний веб камерын гэрэл ажиллаад гэдэг үү. Хин нэг нөхөр намайг хараад байгаа гэдэг. Тим үднэс би зүгээр snap-ыг нь бол ашиглах дуртай. Гис асаал зураг авал буцаа мөр чинь. Зэрэг webcam snap command нэг гэж бичих хэстэн болов уу юм бол би яагаад протокол одоо санахгүй байна. Юу ч гэсэн орлоо үзье. Окей, миний гэрэл асаад унтарчлаа. Миний root folder төр ийм нэртэй файл хадгалсан гэж байна. Хаха. Окей. Running Firefox's routing regular user not supported. Аа яг хөө дефолтер метр петри шид мен Firefox дээр саний имижийг надад нээж үзүүлэх гэж оролдсон байна. Гэхдээ би root user ажиллах учраас root user дээр Firefox-ыг бол нээхгүй гэж байна. Ягаад гэхээр хэтэрхий аюултай root user-ээр Firefox нээдэг. Firefox-ор би нэгэд ямар нэг аюултай сайт руу орчих юм бол нөгөө сайтны цаана байгаа нөхөр миний компьютерийн root user-ыг авчихна гэсэн үг. Энэ бол маш аюултай. Тийм учраас над харуулахгүй гэдэг юм. Ажиллаж байна. Окей. Thank you. Oh shit. Oh no. What's happening here? Дахиад нөгөө нэг юу нэ маус нь. Оо нөгөө дахиад энэ юу нэ хариулт зүйлгүй болчихсон шүү. Come on. Оо ядарга энэ түр нас ингэсэн. Энэ яагаад ингэж хэт юм болоо? За зөө. Би дахиад энэ юм аа энэ дахиад ямар ч хариу үйлчилж болж байна. Ямар ядаргаатай юм. Тайлбар гэнүү гэсэн өөр багтай байгаа юм уу? Эсвэл
юу нэ болохгүй юм би ойлгохгүй. Kali Linux бас айгүй агтай байдаг. Linux яг үнэртэй нь бол тийм бас мундаг. Энгийн хэрэглээнд бол тийм сайн Linux бол биш. Энэ бол хак хийхэд зориулсан, ер нь хакеруудад зориулсан Linux. Тэгээд би нэг үеийн дээр ярьчихсан миний яг тэр хак гэдэг үедээ миний нэгдүгээр үлдэн системээр бол Kali Linux маш олон жил миний нэгдүгээр main үлдэн системээр байсан. Тэр үедээ бол би өөрийнхөө Kali Linux-ийг засчихсан байдаг байсан, байнга засдаг байсан. Байнгын алдаа, байнгын програмууд үүсэн, байнгын гацсан, байнгын програмууд бол үүсдэг байсан. Тэгээд эдгээр юм би засаад кустомайзсан. Энд миний YouTube видеон дээр бол нэг байгаадаа одоолт тэр юу бол байд шít. Миний JavaScript бодит амьдрал дээр илүү нэг юм нэртэй видео байгаа. Энэ бол одоо яг миний Kali Linux. Гэхдээ ардтай нь арах юм бол Kali Linux харагдаж байна background нь. Гэхдээ энэ харагдтаа бол шал өөрөөр харагдаж байгаа энийг бол би засцсан. Тэгээд 3D box харагдаж байгаа. Би дэлгэцэн эргүүлэнгүүд голдон box эргэлдэг box нь дөрвөн талаа дэлгэцтэй. Дээрээ galaxy-тэй background бас galaxy-тэй. Тэгээд ажиллаж байгаа цонхууд нь 3D-гээр ингээд хард хойноо байгаа нь урд хойноо байгаа цонхууд нь 3D-гээр ингэ шаргадаг. Энэ бол миний яг Kali Linux байсан. Нэгдүгээр. Энэ маань бол илүү янзаар харагдана. Энэ хэтэрхий гоё харагддаг энэ Linux. Тоглоом шиг л баг. Оны видео байна. 15 он гэхэд би Kali Linux ашигладаг хэрэгсэн байна. Хак хийх болсон ч гэсэн. Зэрэг энэ үеийн дээр бол миний калинг сааж байгаа. Тэгээ би тэрнээр бол зассан байдаг байсан, байнга застдаг байсан. Энэ бас л багтаа мөн ядаргаатай ингээд хамаг хийчихсэн юм гацаага тачих юм. Энэ үнэхээр юм онцгой юм аа. Оо, ань орсон шүү. Үгүй ээ. Хальт ам энтер дарахаар ажиллаад байгаа. Тэгсэн мөрт өөр юм уусан ажиллахгүй юм ядаргаатай мэд. Ядаргаа, come on. Маус 1 2 зэрэг дарангуй зөөж болж байгаа юм. Ямар ч та юм бүмэд ойлгохгүй. Тэгээд би энэ юу ч хийж болохгүй. Энэ нь өнөхөр сони юм аа. Arch Linux би нэг ч ашиглаж үзээгүй. Надад бол яг мэдэх юм алга байна. Миний дуртай Linux бол ерөөхдөө Debian Linux. Debian based Linux. Debian дээр суурилсан Linux аа. Тэр нэр нь болохоор Ubuntu, Kali, Mint гэх мэт бид нар бүгдээрээ Debian Linux-ээр суурилсан. Linux. Яг л миний дуртай Linux бол Debian дээр. Debian Linux бол үнэхээр сайн. Миний одоо Arch Linux би бол ёстой гэж мэдгүй байна. Муу ч гэж мэдгүй, сайн ч гэж мэдгүй. Яг л би мэдгүй юм чинь. Ямар ч ус энэ терминал нь бол Ажиллаж байгаа шиг байна. Гэхдээ юу нь болохоо болоод ямар ч хариу үзүүлэхгүй болоод байгаа. Ойлгохгүй энэ үнэхээр зүгтэн энэ хоёр дахь удаа ингэж шээ. Тэр нэг видеон дээр хоёр удаа ингэ танарал гарч байгаа. Бид тэр нэг веб камераа авсан зургааны харуулж нэг ч зүйл мэдэх юм. Сайн зураг авсан чинь Firefox энэ яах гэж оролдоод ингэж ирчлээ гэснэ. Оо энэ баг алдаа нь энэ биш. X accessibility нэтрэгэд энэ Windows систем нь бас л багтай байна. Энэ яг ямар Windows систем ашиглаж байгаа юм бэ? Яс үзэж хий. Linux Windows Manager. Windows Manager гэх юу гэдэг вэ? Windows Я desktop environment гэж бол ерөнхийдөө бол нэрлэг Linux маань өөрөө маш олон янзын desktop environmentтэй. Энэ XFCE гэдэг X ерөнхийдөө X X11 гэж байдаг. X11 Windows систем дээр суурилсан гэж бодож байна. Энэ X11 бол ерөнхийдөө бол засчихад бол гайгүй. Яг тэр би X11 бол зөндөө ашигладаг байсан. Тэгээ одоо орчин үед одоо сүүлийн үед бол би дандаа Mac ашигладаг болсноос хойш энэ Linux-асаа зөндөө холдчихлаа. Windows-ын
Юнас. Десктоп Юнексээс Линуксээс. Гэхдээ миний веб сервер бол одоо ч гэсэн Linux байгаа. Гэхдээ тэтгэл би дандаа command line-аар харьцдаг учраас терминал дээр Mac дээр нэгэл терминалаас орж дандаа command line-аар харьцдаг учраас хэзээ шин проблемтай бол тулгардаггүй. Зөв дахиад энэ терминал нь гацх энэ нь хог юм аа. Цонхоо дарахад ажиллаж дээ. Гэхдээ энд би юу нь болохоо ойлцоод ингэж маяглаад байгааг би ерөөс ойлгох юм алга байна. Soft гэдэг insert bind энд бас энэ юнас бас болж байгаа юм болов уу? Нэг хараатай virtual box-аас Оо ядарга энэ тэгээд хөгийн гацх юм аа. Яасан ч юм энэ хараа дээр үү? Логаут. Яг го дахиад бэлтгэсэн. Бас яач та. За. Өвний авсан зурга нээж үзье. Энэ дотор миний веб камераар дур наваад над руу Мистер Петр шил над зургийг аваад явуулсан зураг бол энэ байна. А үүнийг би цаа үү би нэг яаж Windows Manager дээр нэг хөлөө би бодоод байгаа. Open. Open гэхээр Firefox дээр нэгт ингэж байгаа юм биш. Ингээд яг түрүүний асуудал үссэн байна. Graphic interface дээр нь би root user руу орох боломж байхгүй байх та. Үзэт хийч гэсэн оролдоод үзэт хий. Root. Hey, нингийн user root руу орохгүй гэдэг энэ бол над зөвшөөрөхгүй байна. Энд graphic interface дээр нь open as root. Okay. Ийм бас сонголт бол байдсан юм байна. Okay, that's nice. Oh, yes. Image file. Come on. Энд ямар нэг image үздэг зүйл байдгүй юм бах та. Энэ дээр ямар ч param install таг байгаа. Oh. Энэ image үздэг зүйл байна. Яг миний толгойн айчууд энэ миний веб камерага би аманда арай ойрхон байлгах гад микрофоно ойрхон байлгах гад наачаа тавьчихсан. Тэгээд веб камера гэс миний зургийг аваад юусэн энэ байна. Окей. Энэ юу нэг жоохон төвхтэй юм. Би нэг зүгээр нөгөө терминал дээр нэг зинсэд root терминалаас асуулаад байгаа юм уу гэсэн тамаг бол байна. Жирийн юзерлэр метр GFox юзерлэрээ би шилний нэг үз метр бритний юм. MSF console ажиллаад үзье. Энэ фонт арай даврага байна. Би нэг өөр хичээл зааж явахдаа зүгээр нэгэн тавлаа арай амраг болсон. Зэрэг тэгэхээр UX дээр одоо бол бүр толгонд орж ичинь мульти хандлер set build out windows come on meter breather reverse tcp set build host бол Өөрөөр 164 дав options port books head host мен зай аваад үчих гэсэн болов. Окей. Show options одоо бол яаж ч юм exploit background ажил. За энэ удаа төрнө шиг битгий гацаасаа гэж найдэ. Оо бисе хоёр удаа дарцсан байц. Яг л хоёр шиг нэгтчихв. Seasons гэдэг командны options-ыг харуул боломж ээ нөө. Seasons гэдэг командыг би help no. Help no гэнэ.
Би яаж seasons дээр kill хийх юм болоо? Зүгээр ка гэж хоёр юу гэж чинь. Ха! Амархан байна. Kill. Окей. За одоо надад ганцхан season байгаа. Шил одоо дараагийн командыг үзүүлэх. Сая бол одоо веб камер нь бол энэ команд бол ойлгомжтой чинь. Тэгээд эдгээрийг өөрсдөө гэртээ виртуал машин дээр суулгаад виртуалаараа Kali Linux install-аад эдгээр командуудын нэг нэгээр нь ажлаа үзсэн дээр байх гэж бодож байгаа. Тэгжээч эдгээр нь бол сурсан дээр байх. Тэгвэл энэ зөндөө олон команд байгаа. Энийг би бүгдийг үзүүлэх боломжгүй. За дараагийн миний үзүүлэх команд болохоор хүмүүсийн бас сонирхолтой зүйл нь болохоор screenshot. Тэр хүний компьютер, тэр хүн одоо яг юу үзэж байна? Facebook ухаж байна уу? Ямар нэгэн порно үзэж байна уу? Тиймэрхүү зүйл бол надад тохиолдож исэн. Нэг компани security-ийн албаны системийн админ гэж байгаа юм. Security-ийн хамгаалтын албаных нь үнийн би хакерцсан. Тэгээд хамгаалтын нь одоо юу гэдэг юм? Дисктоп нарс чи порно үзсэн юм шиг. Тиймэрхүү зүйл бас болж олно энэ скриншот. Энэ скриншот гэдэг командыг үзүүлээ. За энэ бол миний хоум фолдер дээр энд хадгалсан гэж байна. Хоум фолдер руугаа ороод хаана байсан бэ? Би замын артчиж G4 ойно шин. Окей, миний Windows-ын скриншотыг аваад над руу явуулсан. Зааг скриншот гэдэг команд бол бас сонирхолтой зүйл нь бол харагдсан баг. Зааг тэгээд цаашаа явъя. Тэгэд яг одоо энэ төсөөлөө үзтээ ямар нэгэн үний гар утсыг хактаад гар утсан дээр метрбитэр шилээ инсталцсан байна гэдэг төсөөлөө үз. Тэр хүний гар утсан нь хүмүүс бол байнга бинээс салахгүй авч явна. Тэнгүүд микрофоны нэгэд сонсох энэ дарж ирэх рекорд микрофон энэ бол аюултай. Тэгээд би нэг дараа нэг хэрэг хүсэх юм бол Android утас би хакдаад тэгээд Android-ийн байр шилжүүлэгч микрофон, камер гэх мэтлэн зүйлсийг бас үнсэе гэж бодож байгаа. Тэгэх юм бол бас л маш аюултай зүйл. Дараа нэг маус ивент. Би нөгөө хүний мауса дараагүй байхад маусын тэнд дараа гэдэг тийм ивентийг сэндэж болно. Энд keylogger маш энгийн keylogger screenshot хийгээд нөгөө хүн ямар нэгэн логин хийх гэж байгаа ч юм уу тэр минь арах юм бол this key scan start гэж чичээд keylogger хийн. За би одоо энийг нь яаж хийх вэ үзүүлээ. Key scan start. Окей, start key stroke sniffer. Одоо би Windows дээр минь дарж байгаа давчлуудыг бүгд нэгэн keylogger man сэвж авах болно. Би энэ дээр ингэчээ. This is my secret key secret. За secret дээр болоо. Enter. Зяг. Дараа би keyboard key scan stop. Харин тэ аюултай. За дараа нэг key scan dump гэдэг командыг бичээд одоо сайн миний keyboard-д юу их дарсныг надад харуулах болно. Оо. Pin key scan командыг яаж ашиглахыг нэг л марцсан бол та буруу ашигласан юм шиг байна яа гэж. Гэл сараад бай. Metasploit key logger. Тэр үний хаана байгааг нь харна, юу ярьж байгааг нь сонсон. Тэр орчин тойрны камерын нэгэд хүртэл харж чадна хүний гар утсыг хактна. Энэ бол айгүй аюултай зүйл. Key start, дараа нь би key dump, stop хийхээс өмнө key dump хийх хэрэгтэй юм байна. Окей. За тэр дахиад оролдоо үзье.
Key start. This time I don't fail. Key scan dump. Yay! This time гэж бичсэн. Би TUI буруу бичсэн. Тэгсэн дараа backspace дарсан. Энэ нь backspace. Enter нэмэгдэнэ миний backspace нэмэгдэнэ. Хоёр удаа би backspace дарсан байна. Тэгсэн time. I don't fail. CR гэдэг нь болохоор enter товчлоо гэсэн үг. Carriage term. Окей, за миний одоо нөгөө үний дарж байгаа товчлуурууд chat бод юу бичиж байгаа keyboard-уудын бас гарч болно. Password-аа бичижсэн бол password-уудыг нь ингээд авч болно. За дараа нь өөр ямар команд байна? Харъя. Keyboard send гэдэг би бас нөгөө хүн keyboard-ын дээр дараагүй байхад Windows руу хутлаагаар keyboard-оор дарсан юм шиг software-аар одоо юм дараад keyboard-оор дарсан юм шиг имиж болно. Гэхдээ энэ зүйлийг бол хязгаарч хийхийг хүсэхгүй. Яг ямар нэгэн хүний компьютер хакдсан бол тэр хүний компьютерыг хакдсан байгаа. Тэр тухайн үгтэй компьютер биш гар утсаж болно. Тухайн төхөөрөмж ярьсан дээр баг. Тухайн төхөөрөмж хакдсан байгаа гэдэг бол мэдэгдэхийг хүсэхгүй. Тийм учраас ерөнхийдөө эдгээр зүйлсийг бол хязгаарч ашиглахгүй байх. Keyboard send, mouse send гэдэг зүйлсийг бол тэгээ олон одоо монитортой байх, олон десктоптой байх юм бол энэ тэрэнд зориулсан зүйл болоо гэж бодож байна. Гэр десктоп, сет десктоп нь болохоор өөр цаашаа өөр сонирхоор юу вэ? Энэ болохоор юу? Системийн командууд, PNPS гэдэг командыг үзүүлсэн. Тэгээ тухайн системдээ таарсан бас бид нүд төрүүлсэн админ эрхийг авахыг оролдох гэж оролддог байсан. Ингээд админ антивирусны програмаар юм зэрэг байх юм байна. Тэдгээр ин гээлэгийн тул би админ эрхийг авах гэж оролддог байсан. Ингээд тэгхийн тул би өөр дээр бас нэг баахан түүлүүд бичсэн байдаг байсан гэж хэлжсэн. Тэгэхээр би яг аль түүлийн ашиглахаа мэдхийн тулд надад энэ команд бол хэрэгтэй. Энэ болохоор тухайн системийн талаар надад мэдээлэл өгнө. Одоо business info гэх юм бол Windows 7 ийм build service pack-ыг тэгээ 64 битийн үндний систем ин груп яриа надад хангалттай мэдээлэл өгч байна. Окей. Логин хийгдсэн байгаа хоёр user байна гэж байна. Нэг нь миний GFO байгаа бох нөгөөх нь систем миний болов би бол нөгөөх нь хий мэд юм алга байна. Зэрэг систем командаас өөр сонирхож болохоор команд юу вэ? Kill гэдэг нь болохоор process kill юм. Repo эднэр бол сонирм биш. Git privilege satempt. Окей, за би энэ командыг ирж ажиллуулад үзье. Git privileges. What? За, энэ git privileges гэдэг команд яг юу гэснийг би яг энэ удаад бол ойлгосонгүй эдгээр хараад би санах юм алга байна. See change notification, increase work usage яриа. Эдгээр би одоо бол огт санахгүй байна. Энэ regedit. Энэ команд бас useful гэж болно хэрэгтэй. Гэхдээ яг энэ meterpreter shell төр бол хэвчлэн ашиглахыг хүсэхгүй баг. Түүний оронд batch file үсгэ batch file upload тэгээд batch file-д дэдэлсэн хамаагүй амархан. Окей. За дараа нь networking command. За эдгээр бол ойлгомжтой би эдгээрээс үзүүлэх
Энэ одоо миний Windows машины сүлжээний конфигюрийг харна. Энэ ямар ямар connection хийгдсэн байна гэдгийг харна. Тэгээд энэ рутинг нь бол одоо л харж чадахгүй. Энэ рутинг харъя гэх юм бол яг том компани албан байгууллагад орцсон тохиолдолд энэ бол энэ идэв хэрэгтэй. Зэрэг файл формат зэдгээр зүйлсүүд бол нэг сонирхолтой зүйл бол байхгүй ойлгомжтой гэж бодож байна. IRB гэдэг нь болохоор надад энэ дотор Ruby шил нэж өгнө чинь би энэ болохоор хүссэн Ruby команда бичиж болно. Metasploit маань өөрөө Ruby дээр бичигдсэн. Run гэдэг би бас interpreter өөр скриптүүдийг бол ажиллуулж болно. Энэ run гэдэг команд бас useful команд хэрэгтэй командуудын нэг. Оо, энийг ёстой мартаж болохгүй. Энэ бол ёстой хамгийн чухал, хамгийн nice гэж хэлж болохоор хамгийн гоё Metasploit-ийн хамгийн гоё features-ийн нэг migrate гэдэг команд. Гэхдээ би энэ видеон дээр энэ migrate-ийг бол гүнзгий үзүүлэхгүй энэ migrate энэ бол гэхдээ маш гоё зүйл. Тэгээд би одоо энэ process explorer нэгэд Windows дээр бинт одоо миний ямар процессыг ажиллаж байгааг би харж болно. Түүнээс өмнө би эхлээд net command-ыг үзүүлээ. Oh no. Control L гэж дэлгэцээ цэвэрлж болно. Control L keyboard-ын дээр дараад clear гэдэг command бол байхгүй байна. За тэгэхээр би net start all гэх юм бол одоо миний Windows-ын би энэ Windows дээр шилэн нэг command prompt-д нэгэд net status start all гэж бичиж байгаа. Энэ хоёр бол яг ижилхэн зүйлүүд гарах байх. Гэхдээ Windows-ын яагаад чи энэ command prompt-д хитрхи удаан харин ремотор ажиллаж байгаа энэ мэдрэмтэр шилэн enter дараал тэр дор нь бүгдийг гаргаад ирхээ. Энэ бол лачад нь супер хурдан байна. Энэ Windows-ын өөрийнх нь төвд нь одоо л уншиж дуусаагүй. Окей. За би одоо энэ net start гэдэг одоо би эндээс харъя. Ямар network connection үүссэн байгаа харъя. Establish хийгдсэн байгаа connection-уудыг би бол сонирхож байна. Гэхдээ би нэг би яаж filter хийхийг гэрээ ажилт юм уу ташаа үзье. Метрпетри шил дээр би гэрээ ашиглаж болохгүй гэдэг нь ойлгомжтой боллоо. Тэгээ би нэг ингэж гүйлгэдний хальт арах юм бол A1-ын газар миний IP-ийг хардж чинь энэ бол миний Linux-ийн IP-ийг хардж чинь 168.1.4 4344 порт миний өөрийн порт энэ connection үүссэн. Тэгээ ямар процессыг үүсгэсэн бэ гэх юм бол процессыг хардж байгаа reverse TCP.exe үгээр бол маш амархан detect хийдэж болно. Одоо вирус маань Хей, миний нэгэд асуудалтай юм шиг санагдсан бол нөгөө минь хин нэгэн ремотор хадаад байгаа юм шиг санагдсан бол net start гэж харж аваад ямар процессыг хаашаа хаашаа connect хийсэн байна гэдгийг харж аваад хей, энэ процесс яагаад миний ямар нэгэн IP руу connect хийгдэт байна? Эдгээр зүйл харж болно. Эсвэл энэ Windows дээр энэ Process Explorer гэдэг нь бол Microsoft-ийн өөрсдийнх нь бичсэн. Энэ Windows-ийн Taskbar гэдэг менежер гэж байгаа. Энэ бол шал хогийн зүйл үнээс бол нууцдаг. Миний бичсэн keylogger янз бүрийн вирусүүдэд би Taskbar-аас нууцдаг байсан. Гэзээч энэ Taskbar-ыг ажиллаа миний тэрийг олж харахгүй, кийлж чадахгүй ингээд. Энэ task manager бол ямар ч хэрэггүй хог. Би үнээс яаж бас нууц болох талаар видео хийж байгаа дуусгаагүй хайцсан. Миний YouTube channel дотор плейлист гээ ороо харуул байгаах. Энэ нь би Windows API хакерлах гэдэг 3 видео гээд энэ энэ дээр би юуны таск барьжээс хэрхэн яаж нуухын парамын бичиг аргыг бичиж үзүүлж хагаад
Тэг дуусаагүй. Нэг өдөр бас дуусах бах. Видеого тэгвэл тэн дээр би дэлгэрэнгүй ярьсан task manager-с яаж нуудаг техникийг. Тийм учраас би энэ task manager-ыг бол хэзээ ч ашигладаггүй. Оронд нь энэ process explorer-ыг хамаагүй дээрдвэл дээр нь би эндээс show all process гэх юм бол би одоо админы ирэхээр яах юм бол энэ надаас user access control гэдэг надаас зөвшөөрөл асуух болно, энийг ашиглахыг зөвшөөрч гэнэ үгээд yes гэх юм бол одоо миний ажиллаж байгаа бүх процессыг одоо нэгтэй устай бүгд одоо энэ бол яг бүгд энгийн надад тааруулах болно. За тэгээд би эндээс харж байгаад саяны процессыг бол бас гэдэж болно хаа нэгэн газар reverse TCP XE гэдэг энэ бол харагдчихээн. Хэрэв би үнийг анализ хийгээд үзэх юм бол энэ маань network одоо ашиглаж гинэ үгээд би энийг үзэх юм бол хаа нэгэн газар байгаа хаа байна. Disk and networks. Окей, network бол ашиглаж байгаа гэдэг нь харагдаж байна. Тэдэн байцсан тэгээд нааша явсан. Энэ бол ямар нэгэн network ашиглаж байна. Тэгээд TCP connection энэ API руу establish хийгдсэн 192.168.1.4 гэдэг API гээд 4444 гэсэн порт руу connection хийгдсэн байна гэдэг харагдаж байгаа. Зэрэг иймэрхүү байдлаар ингээд одоо нөгөө мань өөрийгөө хамгаалаас урьдсан бол иймэрхүү байдлаар мэдээний вирусыг илрүүлээд олчих бол боломжтой нэг сэжигтэй санагдаад ирэх юм бол энэ тохиолдолд миний сайн яриад байгаа migrate гэдэг миний энэ metasploit одоо metasploit-ийн metasploit шилийг ашиглах дуртай байсан миний шалтгаануудын юм. Хамгийн том шалтгаан бол баг хамгийн томдоо орох шалтгаан баг шиг баг. Тэр нь бол хаана? Миний хамгийн томдоо гэж хэл тэр нь ч буруу юм байна. Миний хамгийн дуртай фичер гэж миний хамгийн дуртай гэж хэлсэн зүйл байна. Энэ дотор харах юм бол нэг газар түр migrate гэсэн байсан да. Хаа байна? Системийн команд дотор байхгүйсэн юм бах та. Энэ migrating гэд. Энэ migrating гэдэг нь яад юм бэ гэхээр би одоо ингээд миний одоо процесс төрлөө одоо энэ reverse tcp.exe гэдэг одоо миний malicious program төрлөгчүүд нь тэгээд нөгөө юм байна. Өө энэ нэг л асуудал байна. Нөгөө hard disk-ээс болоод үнийг key тэгээд устгаа ичих болно. Тэгэх юм бол дахиад бид нэг компьютер лөө remote-ор одоо хандах боломжгүй болчихно гэсэн үг. Тэр тохиолдолд миний migrate гэдэг мань яах юм бэ гэхээр энэ процессыг энэ процесс мань яах юм бэ гэхээр өөр процесс руу ороод нуугдчихдаг. Сайн migrate гэдэг мань болохоор тийм учраас одоо энэ дарах юм бол системийн зөндөө болон SVC host гэсэн service host гэсэн зөндөө болон файлууд нөгөө процессууд ажиллаж байгаа. Энд SVC host гэсэн ижлэм нэртэй бахан маш олон SVC host гэсэн энэ одоо background ажиллаж байгаа service програмууд байгаа. Энэ одоо Windows-ийн өөрхөн системийн програмууд ч юм уу key хийж болохгүй энэ Windows-ийн өөрх нь системийнх нь процессууд байгаа тэдгээр дүнд ороод нуугдчихна гэсэн үг. Тэгсэн тохиолдолд миний програмыг гэлээ боломжгүй болно гэсэн. Тэгээд нөгөөх нь нуугдангуудаа өөрийгөө өөр газар хуулаад нуугдаад цаашаа одоо цогтаад заваарна гэсэн. Энэ бол migrating гэдэг нь энэ зүйл. Одоо шилдэг notepad ч юм уу нуугдчих болно notepad руу нэгэл. Тэгвэл notepad руу бол яг би бол зүгээр жишээ болгож хүмүүс үстэй ихэвчлэн notepad руу бол нуугдчих үзүүлдэг байсан. Яг бодит амьдрал дээр бол яг notepad руу бол нуугдахгүй. Ягаад гэхээр хизээч notepad одоо Windows-ийн notepad бол хизээч сүлжээний connection үүсэхгүй. Тэгээд хинэг ардны наржил ямар нэг notepad гэсэн процесс энэ API руу холбогдсон байна гэх юм бол тэр бол ойлгомжтой. Тэгэхээр тэрний оронд болохоор энэ системийнх нь аль нэг файлууд ч юм уу эсвэл
Юзерсийн хизээч кил хийхгүй тийм background-ны процессор дүн ч юм уу, аудио файл, одоо аудио, одоо гэдэг саунд картны програм ч юм уу, видео NVIDIA ч гэдэг юм уу, одоо ямар нэгэн тоглоом тоглохтой хизээч тоглоом тоглолт юу компьютерийнхоо график картыг бол гэлийн нэгж бол байхгүй. Гэх мэтлэн тиймэрхүү background-ны системийн процессор дүр нь ороод нуугдчихдаг гэсэн үг. Тэр зүйлийг болохоор энэ migrate гэдэг зүйл маань бол migrating гэдэг нь болохоор тэр зүйлийг хийдэг ба. Энэ бол миний metastatic хамгийн мэдэрбэдэр шилийн хамгийн дуртай feature. Энэ resource гэдэг нь болохоор би өмнөөс бэлтгэсэн. Одоо би нэг шинээр дахиад нэг client, одоо дахиад нэг Окей, мистер Петр Шедмен, килэгдчлэг гэж байна. Процесс нь ажиллаж байгаа бол нэг өөр байх юм. Окей, хамаагүй килэгдчихээ. Цаа цаа би энд юу хэлэх гэж байгаа мартчихлаа. Аа тий, энэ resource гэдэг командыг би resource гэдэг командыг бол ярьчихсан. Би одоо ингэж шинээр одоо нэг шинээр нэг хохирогч одоо анх удаа над руу орж ирлээ гэж тэгээд бид тэр компьютер руу орох болгонд одоо шинээр хохирогч одоо орж ирэх болгонд бид тэр компьютер бол одоо client болгон руу би саяны командуудыг бичээд авах жоохон ядаргаатай. Хамгийн эхлээд нөгөө зүйлээ дахиад эхнээс нь бичнэ гэсэн үг. Ажиллаж байгаа процессыг нарыг л энэ бодлоор миний шийд байхгүй. Одоо би түрүүн бичсэн миний хийсээр гарах юм бол процесс ажилуулна, дараа нь би админ эрхийг авах гэж оролдоно. Тэгээд яа гэвч өөрийнхөө одоо Trojan-гоо одоо инсталдж эхэлдэг ч юм уу. Хэдэн командуудыг бол дараалал яг ингээд шинээр орж ирэх бол миний байнгын ажилуудыг бол командууд бол байгаа. Тэгвэл би тэдгээр байнга тэтгэл зүйлээ дахин дахин бичих хооронд resource гэдэг скрипт болгоод хадгалцдаг. Тэгээ тэр хадгалцсан скриптээ ажилуулхад энэ RAM байж магадгүй. Би RAM-ыг одоо яг санахгүй. Ямар ч байсан resource гэдэг нь тэрнтэй холбоотой зүйл. Би resource одоо урдаас бэлдсэн командууд бэлтчихнэ гэсэн үг. Тэгээ resource гэдэг энэ файлыг хадгалчихна. Тэгээ тэрнийг ажилуулнгөө тэр маань автоматар тэр командуудыг дараалаар нь ажилуулж эхлэнэ гэсэн үг. Автоматч болсон. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ болохоор ерөнхийдөө бол хамгийн анхны ингээд би одоо энэ ерөнхийдөө видеогоо дуусгахыг хүсэж байгаа хэр удаан видео болсон бэ? 2 цаг 16 минут. Оо дажгүй бас тийм ч удаан болоогүй юм байна. Би бол бүр амар удаан олон цагийн болцсон болоо гэж хэлсэн. Асуух зүйл байна уу? Утж байгаа юм байна уу ингэж нэг гэж гарч байгаа. Тэгээд энэ тоо бол худлаа гард юм билээ. Би энэ бол итгэхгүй. Нэг хичээл зааж байгаа бит 0 гэсэн байхад хүм. Окей. Яа чи өнөөдөр энэ Metasploit ерөөсө Metasploit руу л орж үзмээр санаатал Metasploit тиймээ санаа ерөөсө болчихгүйсэн. Энэ Kali дээр хичээл зааснаас сусан ч юм уу яас чи мэдэхгүй. Миний хуучны ийм хөдлөд. Тэгээ 7 8 жилийн дараа би хамгийн сүүлд баг 13 онд 14 онд ч гэвэл би тэгж санаж байна. 13 онд л авах гэж чинь хамгийн сүүлд Metasploit ашигласан нь бол тийм байгаа. Тэгээд баг 8 жил өнгөрсөн юмсүү 8 жилийн дараа Metasploit өнөөдөр агуулга нээж үзлээ. Тэгээд маш амархан ер нь бол хурдан темпэндээ л орж ийм. Гэхдээ энэ видеон дээр би ганцхан payload үзүүлсэн, ганцхан reverse TCP. Энэ бол ерөнхийдөө бол анх суралцж байгаа хүмүүст бол анхны Hello World гэдэг энэ бол хүн олон үзэхгүй нь хамаагүй хичнээн олон хүн үзээд надад нэг ч мөнгө өрдөггүй шүү дээ. Чи тэр зүйлийг олох хэрэгтэй. Би зүгээр өөрөө хийхийг хүссэн зүйлээ л өгтэн. Хэрвээ надад мөнгө олоод хүмүүс санд өгөөд ч юм уу эсвэл энэ талаар видео хийгээд өгөөч гэдэг хүмүүс мөнгө өгсөн бол бид тэр талаар нь бол видеонд өгөл хийгээл амаар байна.
нэг ч мөнгө олдгүй. Тэгээд хүмүүс энэ их хүн үүсэн гэж ярьдэн. Миний нэг хүн үүсэд би YouTube-с мөнгө олдог гэж бас зарим бодчих магадгүй. Би YouTube monetizing-ийн хүртэл хийгээг байгаа. Өөр нь бол би анх YouTube-ийн албан ёсны YouTube-р бас болж исэн. Миний Facebook-ийн зурнуудыг үзэх юм бол хаа нэгэн газар болно. Тэр зураг одоо ч гэсэн хадгалагдаж байгаа гэж бодож байна. Би ихтэй хаа нэг юм гэхгүй, би Facebook рүүгээр нь ороод байдаг болохоор би одоо энийг бол олохгүй байна. Өөр нь бол нэг үед би бол албан ёсны яг YouTube-р болоод YouTube партнер гэж болж исэн. Америкт VPN, Америкт сервер хост үзлээ. Тэрүүгээр VPN инсталлдаг. Тэгээд Америкийн VPN сервер дамж. Яг тэр YouTube партнер програм байна. Монголд бол ажилддаггүй, зөвшөөрдөггүй. Тэгэхээр тийм учраас би өөрийгөө Америкт байгаа болж Америкаар дамжиж би албан ёсны YouTube-р бол болж исэн. Тэгээд тэр бүх зүйл маань одоо бол бүгд бол хаагдсан байгаа. Би хаа миний аккаунт set advanced таа нэг үлээ би санахгүй байна. YouTube Studio руу орох хэрэгтэй лөө. Monetizing. Тэ. Өөр нь бол миний юмд бол одоо юу сүүлийн YouTube-ийн үйлчлэгээний нөхцөл нь бас өөрчлөгдсөн байна. Тэгээд дорож 4000 цаг миний видеоныг үзсэн байх ёстой гэж дэгжиж одоо бол нэгж monetizing програм нь. Өөр нь бол миний би бол албан ёсны яг YouTube-р бол болж исэн боловч тэгээд яг тухайн үедээ бол тэр үед бол яг өөртөө YouTube дээр бол ажиллаагүй. Тэгэд би одоо миний YouTube би тэгээ одоо бол би бол яг YouTuber бол биш. Энд миний YouTube хэрэв би яг APS YouTuber болох юм бол миний энэ видеонуудын ард monetizing хийж байгааг доллар тэмдэг бол гараад ирдэг. Тэгээд тэрүүгээр хамаад миний YouTube-ийн видео дээр реклама тавьчихлаа. Хэрэв миний YouTube-ийн видеодыг үзсэн бол нэг ч реклама байдаггүй. Тэгээд рекламууд гарч ирээ. Тэгээд тэрүүгээр бол YouTube monetizing програм ажиллаад мөнгүүд нь бол тооцогдож эхлэх болно. Тэгэхдээ би YouTuber яг одоо бол биш. Тэгэхээр хүмүүс айгүй болоо тэр тийхүү хүмүүс их үздэндээ гээд. Гэхдээ яг Wi-Fi-ийн талаар iCrack engine-д бол инсталлдагдсан бол байгаа хэрэг ч тийм iCrack engine. Энэ iCrack engine-гээр би бас маш олон Wi-Fi хакдчихсан. Гэхдээ дандаа web encryption тэ web encryption бол ерөөхдөө бол нээлттэй гэж бараг шууд ойлгож болно. VPA2 эднэр бол хамаагүй хэцүү. Тэгэхдээ одоо бол би өөртөө үүний талаар бол нэг ч юм санахгүй байна. Ямар ч байсан iCrack engine бол миний ашиглаж Wi-Fi hack гэсэн дүүдүүд нэг. Энэ бас ерөөхдөө бол хүмүүсийн гэдэг сурах ёстой техник бол мөн яг penetration tester болохыг хүсэж байгаа хүмүүс бол ямар нэгэн компани дотоод сүлжээнд ороход бол маш амархан. Гэтэл орчин үед бол айгүй амархан болсон гэдэг хүмүүс очоод Wi-Fi гэж пассворд юу юм гэхээр өөртөө гэдэг ч. Тэгэхээр ерхий дээр бол энэ хүү видеон дээр бол миний бол ярих хүссэн зүйл бол болцоож чи гэхдээ энэ дэр илүү цаашаа үзэх зүйлүүд гэх юм бол payload удаа судлах хэрэгтэй. Тэгэд MSF Venom энэ түүлийг бас маш сайн сурах хэрэгтэй. Тэгэд яг энүүгээр одоо би жишээлбэл нэг зүйлийг үзүүлээ. MSF түүлийг хэрхэн ашиглах одоо би яг өөрөө яаж ашигладаг юмээс нь үзүүлээ. Гэхдээ би ажиллахтаа бол хэзээч энэ TCP, reverse TCP, reverse TCP payload ашигладаггүй байсан. Би энэ дэс payload хавах боломж өгд юм болоо гэж шоо. Юу вэ? Show options. Окей, энэ бол миний payload талагдаж байна. Гэхдээ миний жинхэнэ яг ашигладаг байсан payload бол
Яг бодит амьдрал дээр ашигладаг байсан байлаа бодвол. Reverse HTTPS secure connection. HTTPS гэдэг нь болохоор хаасаг үнэлтэй байгаа энэ веб энэ одоо протокол вебийн secure connection. Одоо энэ YouTube руу ордын юм бол secure connection бол HTTPS connection гэж харагдаж байна. А эдгээр маань бол 443 border албаж байгаа secure connection. А энэ маань бүх одоо сүлжээгээр явж байгаа юм мэдээлэл маань бол encrypted-тэй явж байгаа. А тийм учраас одоо сүлжээний real time Windows 10 эднэр бас real time network protection-тэй болцсон гэдээ сонссон. Тэр дээр нь ч гэсэн хааж чадахгүй гэсэн бүх зүйл encryption-тэй болоо. Тэгээд сертификат нь бүр яг RPS-ны сертификат нь авахдаа яг энэ HTTPS сертификат авахдаа маш хямдхан. Ойролцоогоор нэг 15 доллараар байхад би хост сервер түрээслээд веб сервер түрээслээд домен хаяг авахад яг нэг кемт хаяг авчихад болно. Гэхдээ ерөнхийдөө бол компта хаяг нэрс нь бол ком ч юм уу хэлбэг хэрлэгдэг тиймэрхүү хаяг нь бол байх тулд. Гэхдээ ерөнхийдөө бол энэ гайг үдэ ер нь бол бүтэн жилийн хэмжээнд 10 доллартууд бүтэн жилийн домен хаяг болон сертификат бол авчин. Яг жинхэнэ аль биесний тэгээ түрүүгээр аль биесний бодиттой сертификатаар ягаад тэрэн дээр тэр сервер дээр бас жинхнээс нь удаан өнөө веб сервер ажиллуулчихна. Тэгээ хүн ороо арах юм бол энэ зүгээр веб сервер байна. Хүнд үнэмшилтэй харагдана гэсэн үг. Тэгээд тэр сервер дээр серверийнхаа тохиргоо хийх хэрэгтэй болно. Энд ягаад гэхээр нэг портн дээр хоёр өөр сервер ажиллах хэрэгтэй болно гэсэн үг. Нэг нь болохоор веб сервер, нөгөө нь болохоор миний Metasploit reverse HTTPS сервер энэ хоёр маань хоёулаа нэг портн дээр ажиллах хэрэгтэй болно. Тэхийн тулд load balancer reverse proxy гэдэг зүйлийг бас сервер дээр тохируулах хэрэгтэй болно. Тэгээд сервер дээр бас тэр reverse proxy гэдэг зүйлийг тохируулад одоо ирж байгаа сүлжээгээр ирж байгаа connection data-нуудыг харж хагаад энэ метрипетри шилвэ. Энэ бол веб request browser-оос нэг үн шалгаж үзэх гээд одоо энэ яг ямар учиртай API-г байна гэж шалгаж үзэх гээд 100268.1.4-чгээд энэ яг чих HTTPS муу юм биш юм гэж шалгаж үзэх гээд ороод ирэнгүүт ямар нэгэн вебсайт гараад ирнэ. Тэр тохиолдолд бол одоо сүлжээгээс бол ерөнхийдөө бол маш сайн өөрийгөө нуучин гэсэн сүлжээгээр замаарсан бол сүлжээнд дээр нь анализ хийх боломжгүй болно гэсэн үг. Тэгээд сүлжээгээр датагаа явуулла. Дараа нь энэ Windows дээр ирээд нөгөө код маань execute тэгээд ажиллах хэрэгтэй болно. Тэр сүлжээсээ датагаа decrypting memory дээр хуулна. Тэгээд яг ажиллах процесс дээр болохоор тэр газар тэр үед арай антивирусны парамод бол илүүлэх боломжтой. Сүлжээгээр бол биш. Яг одоо миний явуулсан шил код ч юм уу ямар нэгэн код маань тэдгэрийг манд илүүлэх боломжтой антивирусны парамод. Тэр тохиолдолд одоо бид нэр тэр кодо obscure хийгээд ойлгомжгүй болох гэж антивирусны парамод ойлгомжгүй болох гэж кодо өөрчлөн. Тийм тохиолдолд одоо яаж шил юу гэдэг байсан. Алтарал ээ. Show options Окей, тэгэхээр би advanced show advanced гэдэг бас нэг command байдаг юм. Тэгэхээр санаад байгаа show advanced гэх юм бол энэ маань болохоор илүү олон options сонголтуудыг бол харуулж болно. Энэ show advanced-с миний санаж байгаа бас тохирхон зүйл халтараад байгаа. Оо энэ prepend migrate энэ бол дефолтоор false гэж байна. Хэрвээ энийг yes энийг авт юу энэ yes гэдэг нь юу вэ харагдах вэ? Required. Окей. Энэ prepend migrate түрүүн би тэр migrate гэдэг зүйлийг бол яриад хэсэг тэрнтэй холбоотой бас энэ хоёр advanced option-гууд бол байна. Яаж шин процесс өдрүүлээд яах вэ их үг хэмжлэн. Гэтэл би migrate-ийн энэ талаар бол одоо энэ нэрлэхгүй. Одоо энэ тийм ангалтай
Амчлаа. А тэгээд энэ дээр бол юу порто бол 443 болгож тохируулах хэрэгтэй яг аль биесны вебсайт шиг болгож тохируулах хэрэгтэй 443 портоор яг вебсайтны дата веб дата л хийж байгаа юм шиг сүлжээгээр бол харагдана гэсэн. Замаас нь бол энд ямарч сүлжээний датаг нараад бол мэдэх боломжгүй болно гэсэн. Бүх зүйлээ инкриптлж явуулна. Тэгээд яг execute хийх код маань болохоор shell code-аа хэрхэн яаж одоо нөгөө нэг компьютер дээр execute хийх арга нь болохоор obscuring техник гэдэг зүйл юм. Тэр бол ерөнхийдөө бол одоо яг бодит амьдрал дээр хакеруудын хамаг сага үрдэг гол зүйл нь бол ерөөсөө тэр яаж антивирусэнд нууж яаж obscure болох уу. Хэрэв тэгээд 4B-ийн тод вирусгээд баахан антивирусны парамаас скандсан нэг ч антивирусны парам дээр илэрхгүй вирус ч болж чадах юм бол тэгэл өөрийгөө фрод төвшин фрод төвшин рүүгээ ер нь ол орж ийна гэж айлгаж байна. Яг намаа хак гэдэг байх үед бол миний вирус бол тухайн үеийнхаа яг скандддаг одоо хамгийн шилдэг гэсэн бүх антивирусны параметр скандхад нэг ч илэрүүлдэггүй байсан. Ягаад тэгэхээр миний вирус дотор үнэрэгтэй ямар ч муу код байхгүй. Тэр муу кодоо яагаад гэвэл би сүлжээгээр авдаг байсан. Яг HTTPS сервер шиг сүлжээгээр одоо байд муу кодоо таваад түүнээ би нөгөө компьютер дээр ачаална. Тэгэхээр тэр бол арай л програмын чадвар шаардна. Энэ тод би зөвхөн Metasploit tool ашиглаж ямар ч код бичгүүр, ямар ч програм бичгүүр. Одоо би энэ дээр L-host-ын дээр минь өөрийнхөө API-га тохируулна. L-port дээр нь болохоор 443 гэж тохируулна. Энэ бол баг бүкс миний P-port-ны 3-ын тоо. Шигдчихлээ. Оо, come on. Тэнд нэг дээр P басгцсан. Тэгээд 3-ын тоон дээр нь цавуу наал. Цавуурхаг үлчсэн наалдаад. Зяа тэгэнгүү те. Би эндээс өөр опшн үзүүлээ. Түрүүн би дээр формат гэдэг дээр нь exe file гэдэг би үзүүлсэн энэ удаа болохоор би C code. Зяа тэгэнгүүд энэ болохоор надад одоо reverse https payload гэж яриад байгаа зүйл маань үнэ хэрэгтэй энэ. Би түрүүн нөгөө нэг metasploit metasploit set payload би энэ payload-ыг ашигтнаа гэдэг тохируулаад байсан зүйл маань болохоор үнэ хэрэгтэй энэ зүйл payload гэж яриад байгаа зүйл маань үнийг би Windows дээр ажиллаж байгаа. Энэ болохоор machine code assembly хэл дээр ерөнхийдөө бол бичигдсэн machine code. Энэ кодыг нь аваад энэ кодыг би analyze хийгээд assembly code болгож өргүүлж хагаад analyze хийгээд тэгээд кодыг нь өөрчилж одоо антивирусны параметрыг ойлгомжгүй болох гэж кодыг нь баахан ойлгомжгүй болгонд obscuring техник гэж нэрлэдэг. Би obscure гэж ер нь яг юу гэдэг таа зүйлийг obscuring бас юу тэмцэн болдог парамес юу жил болгон баг болдог гэж санаж байна. Obscure programming чи зүйл өөнд сайт байна. Энэ биш байна. Нэг тийм сайт байт юм obscuring жил болгон тэмцэн зөхөдөг тэмцээд байгаа одоо энэ obscuring code-нууд бол харагдчихээн. Энэ бол ямар ч алдаагүй зүв програм. Янз бүрийн зурмур шаардж байгаа. Энэ бол хүн уншихад бол хэцүү болгоцсон. Энд бол ямар ч encryption байхгүй. Энэ бол ямар ч асуудалгүй зүгээр код. Тэгвэл энийг хүн уншаад ойлгохгүй болгоод ингээд өөрчилсөн байна. Үүнийг obscuring техник гэж нэрлэдэг. Энэ obscuring obscure codes гэ тайвал олдох байх янз бүрийн хамгийн амар obscuring парам бүр төрөнд зориулсан парамын хил хүртэл байсан brain fog гэдэг нэртэй. Би зүгээр дагуулж хэлээгүй чигднээсээ парамын хилний нэр нь brain fog. Гэхдээ тэр бол яг бодит амьдрал дээр бол ашиглаж зориулсан хил бол биш зүгээр. Я ямар ч бас би яг хийсэн одоо санахгүй байна. Brain fog programming language. Энэ нь
Энэ ямар ч алдаагүй програм. Хэрэв чи үнийг харах юм бол ямар нэгэн програм гэж хэлэхэд бол хэцүү юм харагдаж байгаа. What the fuck шилгээний сэлгэсээр харахгүй нарддаж байгаа. Жигнэсээ яагаад одоо энэ програм хэлний нэр нь brain fuck гэдэг нь одоо ойлгомжтой байгаа. Энэ бол ямар ч алдаагүй зүг програм. Энэ шиг ингэж кодыг ойлгомжгүй болох техник ерөнхийдөө бол obscuring техник гэж нэрлэгдэг. Яг ийм obscuring техник ашиглаж би одоо энэ юу payload-аа obscure болгоно гэсэн үг. Баахан ойлгомжгүй болоод антивирусны програмууд мэдхгүй болгож баахан obscure болгоно. Тэр нь бол ерөнхийдөө бол жоохон pro level рүү орно. Тийшээ орохын тулд программын мэдлэг чадар бас нэлээд мэдлэг байх хэрэгтэй. Одоо энэ болохон би форматын дээр C код гэдэг binary code-ийн болоод авчихъя. Тэгээ үүнийг би дахиад encode хийж болно. Encode гэдэг зүйлийг encryption гэдэг зүйлтэй холбож болохгүй. Encode, encryption, hashing өөр нэгний үлээ дөрвөн төрлийн техник байгаа. Тэдгээр зүйлсийг obscure гэдэг зүйлсүүдийг бас айгүй болон хүмүүс бас холж утгаж яриад байдаг. Тэдгээр нь бол бүгдээр өөрөөр утгатай өөрөөр зөв зөрөлдсөн зүйл. Тэгээ энэ удаад болохоор encoding гэдэг зүйлийг MSF Vim encoding гэдэг option. Би энэ видеон дээр баг 3 цагийн видео болж байгаа. 3 цагийн видеон дээр баг complete бүтэн гүр баг хичээл заачлаа төө метастатийн талаар. Энэ бол анх шатны метаслойд одоо агралхад хэрэгтэй баг ихэнх мэдээллүүдийг би хэлж лээ гэж бодож байна. А энд нэг гэдэг опшн энкодер. А энд надад ямар ямар энкодер боломж байгааг би харъя. Лист. Оо энкодер гэж харахын тулд яах ёстой вэ? Би тэнийг мартчих. Энкодерс гэж чичгэн байна. MSF Vinom list encoders. Encoder-ууд нь бол нэлээ олон болцсон байна. Намаг яг хак гэдэг байх үед бол ийм олон encoder-ууд бол байдаггүйсэн. Тэгэ энэ rank-уудыг нь сарна. Энэ encoder-ын хэл сайн encoder юм бэ? Ер нь бол low, normal гэсэн зүйлсийг бол хийж ашиглахыг хүсэхгүй. Эдгээрийг бол зүгээр байхгүйгээ бодсоч болно. Энэ PowerShell base 64 бол X-нд гэж байна. За энэ encoder-ыг бол ашиглахад бол боломжтой байна. Ерөнхийдөө base 64 encoding бол хамгийн сүүлийн давхарга нь үүнийхээ өмнө олон янзын obscuring техник, олон янзын бас өөр encoder-ууд холно. Тэгэхээр хамгийн сүүлийн нь бол base 64-ыг хамгийн гаднах давхарга нь болгож ашиглана. Яг сүлжээгээр датагаа явуулахдаа. Яг тэгэхээр энэ base 64 гэдэг нь эдгээрийн бүгдэрийн text хэлбэрийн дата болгоо явуулдаг. Тэнгүүд сүлжээгээр зүгэл баахан text data л явуулна гэсэн үг. Text data-г ямар ч антивирусны програм хараад нэг хэсэжиглээд байхгүй. Энэ зүгээр text data-н chat ч юм уу, юу ч юм. Юу ч гэж олон text data бол. Хэрэв text биш өөр одоо өөр байтууд ороод ирсэн бол тэгэл антивирусны програмд илүү нарийн шалгаж гэтэн энд эдгээр байтууд яг юу хийгээд байгааг зүгээр text data-г бол тийчих гүнзгий антивирусны програмд шалгахгүй байх. Тим үднээсээ бол ерөөхдөө хамгийн гадна талын давхарга нь хамгийн сүүлчийн encoder нь base 64 байх болно. Энэ бол гэхдээ X-ийн маш сайн encoder гэж байна. Эдгээр нь бол гараараа тохируулах encoder байна. Тэгээд normal great гэсэн мэн PHP base 64 энэ бас л зүгээр бид нар PHP encoder-уудыг бол ихэвчлэн PHP web server-үүдэд атаклахад үүнийг бол ашиглана. Тэгвэл Shikatakinai өнөөдрийг хүртэл Excel-д хിവэрэл байгаа мэд polymorphic XOR encoder гэж байна. Энэ удаа болохоор би үүнийг ашиглачих. Үүнийг бол гэхдээ энэ маань X86 32 бит юу байна? Encoder байна. Хэрэв 64 бит заахаа ялгаагүй би reverse чтэй би 32 бит архитектурээр үсэж болно.
Гэхдээ энийг бол би одоо л ашиглаж гэж нэгэхэд бол зөвлөхгүй байна. Орчин үеийн компьютерүүд дээр бол PowerShell Base 64 энэ энкодер би зөвлөмөр энэ бол шинэ миний харж байгаагүй энкодер байна. Үүнийг би PowerShell-ийг ер нь бол би их нэг ашигладаггүй эсэ хак гэдэг. Би бол тэр үе чи 2013 он гэдэг үед бол чинь Windows 8 мэднэрч гараагүй байсан үе. Ихэнх нь бахан XP, Windows XP-нүүд миний таргетуд бол Windows XP, Windows 2008, Server 2008 гэх мэт Windows дотор бол тиймэрхүү зүйлсүүд бол байдаг байсан, Vista гэх мэт. Тийм учраас тэгээд Windows XP компьютерүүд дээр бол XP дээр бол PowerShell гэдэг зүйл бол байхгүй. Энэ PowerShell бол Vista болон Windows 7 эднээс хойш нэмэгдсэн баг Windows 7 дээр одоо энд бол PowerShell бол байж байна. Windows 7-оос хойш Windows 8, Windows 10-11 бүгд энд дээр нэг PowerShell бол байгаа. Тэгэхээр орчин үед бол энэ би орчин үед бол би ерөнхийдөө саяны юуг нэг амжилттай ашиглах. Саяных нь илүү дээр бол гэж бодож байна. Оо би юу дарсан чинь бас энэ юу scroll ажиллах болчоо. Ядаргаа. Энэ үнэхээр юм. Оо. Энэ үнэхээр ядаргаатай юм аа энэ калигийн терминал нь. Энэ ч бас хогийн юм байна да. Гэр нь бол дараагийн шилхэр би Linux дээр бол нөө C програмцаа хачаа тэндэр би кали өөрөө бол би анх кали дараа хаак цааш магадгүй анхнасаа кали дээр цагаас дараагийн ячаа дээр би калиг болно аа юм. Ubuntu-с болоо. Энэ айгүй гацсан. Энэ юус мустэй хэлнэ. Энэ кали ер нь бол хөгийн юм биш үү хүмүүс гац айгүй гацдаг юм. Ордонд би айгүй тулгарлаа. Юм чаас дараагийн үдээр Ubuntu ашиглаарай гэж хэлнэ. Зэ би юу ярьж байгаа цай тий бид бүгд команд чаад марцсан үлдээсэн шүү дээ. Андэр би энкодер одоо би энкодерийг ашиглахтаа би сайн энкодер арах гэж байгаа юм ба шүү. Эндээс би scroll гэж чадахгүй гацсан. Би энэ дэрс фильтрдчихээ. Power shell. Power shell гэхгүй зүгээр extend. Тамаг гацсан одоо x гэдгийг л харуул. Би бүстийг нь сонирхохгүй байна. Окей, хоёр хэн ширхэг excellent бол encoder байна. Нэг нь болохоор CMD PowerShell Base 64 encoder. Үүнийг нь ашиглаад үзье. CMD PowerShell Base 64. Тэгэхээр ард нь iteration гэдэг сонголт бол байгаа. Хичнээн нэг удаа encode хийх вэ гэдэг нь би ард нь биш шүү дээ. 10 удаа encode хий. Зяг одоо энэ даач миний энэ терминалын юу би scroll чадахгүй да. Энэ stock юм аа. Энэ ёстой хог юм аа. Энэ ямар энэ юм аа засаасай. Энэ калигийн developer-уудт нь report явуулт юм уу? Энд чинь ингээ гацчаад байна хэрэгэл боломж олгоо. Энийг юм аа засаарай. Oh come on. Энэ яагаад юу гарснаас болоод ийм юм болоод байгаа юм болоо? Би ерөөсөө ойлгохгүй юм. Come on. Бол би нэг энэ юм хараач мардаг. Одоо энэ бол хог юм аа. Кил. Энэ маус таус ямар ч респонд байхгүй. Би нэг фул скрин болох гэж байлаа. Хост F. Ялгаа болов уу? Фул скрин. Энэ Kali Linux-с Universal Box дээр ингэж гацаад байт юм уу? Яа тийм их хэмаалаг ингэж. Юнас нь бодоод байгаа бүмэд ямар ч маус импорт авахгүй байна. Энэ
Энд өөр юун дээр энэ айгуу виртуал боксийнх нь маусны юу гэдэг тохиргоо бас байж магадгүй маус импорт гэдэг маус интегрэшн гэв юм. Маус интегрэшнс жинээс маус маань гархаа ичтэй юм шүү дээ. Энэ юм дотор бас маус маань. Окей, that's cool. Тэгтээ ажиллахгүй юм. Энийн засгар байд юм уу гүм үү? Гэсэн хайрлалт үзье. Аа, тали. Virtual box mouse not responding. Энэ хичээний 14 оных. Аа, ятарга. Энэ Windows системийн алдаатай байна уу? Би бол тэгжэл дүгнмээр нь. Түүнс энэ дэр би Ubuntu инсталцсан бол асуудалгүй байх. Сүүлийн сарынх гэх тай. Мэдгүй энэ Kali Linux-ийн хүмүүс VirtualBox-ийн product-ийн гэж би та бодохгүй байна. Энэ X Windows system. Энэ Windows Manager-ын Windows Manager-ын product-тай. Яг ингэдэм а Kali дандаа үргэлж намайг тэр 12 13 ашигладаг байхад шиг юм л байсан. Би тэгээд Kali-га install тангуудаа баахан засвар хийдэг байсан. Маш их засвар хийдэг байсан. Тэгжээч нэг ажилтдаг болгоч. Тэгээд сүүлд нь харсан төгтөрүн чинь 3D box болсон. Дахиад яг тэр зүйл нь өнөөдөр ч гэсэн хэвэрэл байгаа юм. Kali яг тэр Kali-ийн developer-ууд яг энэ Windows-ийн дээр яг focused байх гол нь энэ хакийнхаа төлөсийн юм дээр л focused-лаад я тийм бодож чинь. За тэгэхээр би ингээд видеогоо дуусгаж чинь уулын би MSF Renam дээр encoder-ыг нэг үзүүлж гэж бодсон бол нэг үзүүлж явах явцад ингээд бориудын болоо нэг видео ядар шин 3 удаа бориудын боллоо. Энэ юунаас болоод байгаа юм бэ? Мэдх юм алга. Энэ би энэ virtual box-ийн problem гэж бодохгүй юм. Virtual box хамаагүй баха. Энэ Kali-гийнх нь өөрийнх нь problem. Яг зүгээр шууд энийг нэгдүгээр системээр нь инсталдсан бол virtual бишээр одоо яг компьютер дээр би инсталдсан бол болох байсан бах. Окей. Good night. Тэгсэн бол ерөнхийдөө бол болох бах. Энэ virtual box-оор инсталдчихаар ингээд problem үүсэх шиг байна. Би болохоор өөрийнхөө юм дээр л яг нэгдүгээр үлдэн системээр инсталдсан байдаг байсан. Тийм учраас маус саус энэ бүх юм битэн дээр янзлсан байдаг байсан. Зээ. За тэгээд надтай хамт байсанд баярлалаа. Аа. Тэгээд дараагийн видеоор уулзлаа. Баяртай.